Арим тэрэг үүтгэжтэй Улаанбал ярьслаг та бүхэн төрөхд бэлэн боллоо. Өнөөдөр манай өрөөнд улсын хурлын гишүүн болсон бүгд найрамдах намын дарга Арчилсан намын гишүүн. Буян компани зөвхөн намын гишүүн биш шүү дээ. Бүгд нам хайлсэд гэсэн үгтэй. Болоогүй ээ. Нэвтрүүлгийг хийчихээ. Хоёр жоодлаа яриад яах вэ? Дараалаараа эхэлчихээ нэвтрүүлгийг хийчихээ. Тэгээд манай зочин ирсэн байна. Норон та сайхан үйлчлэж байна уу? Гүү чи сая буруу юм ярьлаа шүү. Гүү та Арцсан намд эсэд гиснэгээд гишүүн болоод 1991 онд гишүүн байсан. Дараа нь Арцсан намд оргсон боловч Арцсан намынхын чинь бүгд эрэ хулгайч юм билээ. Хулгайч зүгээр л яг энэс мөн хулгай хийхгүй лог дээр та Арцсан намд байсан би гишүүнчтэй сэргээнгээ телевизээр ярьсан байгаа. Жохон өөдөн татаад аттайхан юмслыг гэж бодсон боловч үүсгэн байгуулсан гэдээ ярьсан л та. Байхгүй мөлий. Май нэг аваад үзчихсэн. За тэгвэл энэ сайх үзүүлч. Баримттай ярь мэдээ. За тэгээд яг ингэж ярих гэж мэдээд би нэг юм аваад ирж байна. Таны ярьслаг бас байгаа. Би үүсэж байгаа байхгүй. За Арцсан намд ойлгосноо. За алах өгч. За тэгээд авчих. Харсан биз. Харлаа. Арцсан намын гишүүн ер нь байгаагүй. Гэхдээ би уг нь Арцсан намын гишүүн байгаа юм шүү дээ. Анх энэ намыг байгуулж ирсэн. Намыг байгуул намд орох биш. Намынхаа гишүүнчлэлийг сэргээх тухайд ярина гэхээс намд орох тухай ярих асуудал энд байхгүй. Арцсан намыг ер нь За бас энэ нэг намын дарга марга удирдлага бүтцээ өөрчлөх юм байна. За энэ намыг ер нь хамтарж нийлж, хамтарж ажиллаж өдөн татаад ер нь энэ арчилсан жинхэнэ арчилсан намыг байгуул, жинхэнэ арчилтыг мөн утгаар нь цогцлуулъя гэж бодсон болов дахиад нөгөө намд дахиад үл бүтэх нөхцөл сууж байгаа хэрэг. Яа тэгээ тэр нам зүгээр 2 жилийн өмнө таныг зургатаар тэгээ ярьсан болохоор нь л үгүй харин би тэгж хэлсэн байгуулсан тэгээд гişimsle сэргэн гэж хэлсэн болохоор би тэгж хэл. Би тэгж хэлсэн байхгүй да. Тэгэхээр хүний яриаг бити яаж ярихыг сонсч байна. Сайн жоохон төвжилсэн та замда. Үг үг үг. Жоохон нервтэй байна. Үгүй чиний ярьж байгаа юм чи надад таалагдахгүй. Шууд зарлан гутлаа бүгд найрх намын дараа Арцсан намын гişimгээ. Үгүй харин таны юм маргаан хүмсэж тийм ээ өөмүүлж хотхон өмүүлэх ажил хийх гэж байгаа байхгүй юу? Тийм шүү дээ. Таны ярьсаг. Өнөөдөр манай Монгол улс бүгдээрээ хотхон өмүүлэгч нар болсон шүү дээ. Ардын намыг харчих дотор хэд хуваагдаад хэрэлдэж байгаа вэ? Арцсан намыг харчих. Хэд хуваагдаад хэрэлдээд хулгай хийгээд хутлаа хэрцгэж байгаа вэ? Тий. Тий, иргэдийн амьдралыг хад. Хоорондоо бүгдээрээ хэрэлдэж байгаа. Болж байгаа нэг ч юм байхгүй. Ажил хийж байгаа нэг ч юм байхгүй. Тийм л шүү. Тэгээд тэр тоонд надыг битгий шилжүүлэх үү? За, тэгэхээр бүгд найрамдах намын дарга Даргас асууя. Бүгд найрамдах намын дарга, бүгд найрамдах намын гишүүн. Бүгд найрамдах намын гишүүн. Тэ? Дарга өгөө. Жаргал сангаас асууя. За, жаргал сангаас асууя. За, одоо жоохон ээцгтэй ярьж байна. Танаа намын тухай мэдээллийг би Google-ээ сайгаад Википедиа танаа нам сайт хүм байна. Би бас үзэл баримтлыг харчихъя гэж бодоод яг одоо наадах чинь бас дахиад худлаа. Чи буруу юм руу орж тэ. Хаяга буруу тавьчиж байж байгаа. За, чамд үзүүлж болно. Заа. За. За. За одоо тэг үзэжтэй хайж үзлээ. Тий. За. Бүгд найрамдах намын үзэл баримтлалыг би нэгэнт долоог учраас та үзэжтэй үзэл баримтлалаа нэг сайхан хэлээд өгч намдраа. Энийг одоо зөндөө уг нь хэлсэн байгаа. Чи хаагур явж ий. За хэлчих. Хоёлоо таны намын үзэл баримтлалтэй ярилцъя. Ерөөсөө Монголд нэг хоёрхон нам Ардын нам, Арцсан нам гэж байдаг. Тэгээ хоёрхон дарга байдаг гэж ойлгодог байхгүй юу Монголд? Үгүй шүү дээ. Монголд 32 нам бүртгүүлсэн байх. Тийм, бүгдээрээ төсөөлсөн үзэл баримтлалтай байх хэрэгтэй. Өөрийн чиг баримжаа, бодлоготой, хөдөлбөртэй байх хэрэгтэй. Тий. За. Манай намын баримжаа, чиг баримжаа гэхээс илүү бид Ардын намын тухай ярья. Ардын намын ер нь ямар юм бэ? Эхлээд миний асуултанд хариулчих. Намынхаа яалаа гэж. Та намын харьцуулж ярихын тулд ярьж байгаа. За та. Хүнд ойлгомжтой. За, харьцуулж ярихын тулд та дараа нь хэлэн шүү. Хэлнэ, хэлнэ. За. За, өнөөдөр Ардын намын ер нь ямар нам юм бэ? Ингээд түүх яриад байхаар энэ большевик нам шиг байт. Тийм ээ? Коммунизм, социализм, хувьсгал яриад эхлэхээр. Тэгээд Данзан бодоо Скватрыг, Чой болсон гуй цэдэн болыг яриад байна дандаа. Одоо жинхэнэ л одоо уламжлалаа аваад явж байгаа ганц нам гэдээ яриад байдаг. Тэгтэл намын үйл ажиллагааг ин намын удирдлагуудын үйл ажиллагааг харахаар жинхэнэ зэрлэг хулгайч капиталистуудын нам болсон явж байгаа жишээд. Бүх химиг хувьчилж авна, хувааж авна гэдэг ингэ яваад идэг. Тэгэхээр энэ нам ямар гэтэл нөгөө талдаа Арцсан нам манаас өөрөөр ингэ сонсоод өгөхөр нөгөө Данзангаа бодоогоо байгуулсан Ардын нам багт идэг Скватерч байсан гэ. Тэ. Одоо өнөөдөр ингэ түүхийг аваад үзэх юм бол
данзам бодоо чой болсон скватер тийм их хөрөнгө байсан мэтэр хүмүүс. Та нар нэг хэлчихтэй данзам бодоогийн ордон хаан байна. Байхгүй шүү дээ. Өвлийн байр орон сууц байна уу тэр улсуудад үлдээсэн. За тэгвэл үгд найрамдах байна уу аваад үлдээсэн олон 10 машин авч унтсан байхгүй шүү дээ. Бүгд найрамдах нам. За ардын нам тэгвэл ийм юм байна. Гэтэл данзам бодоо хоёр намын их хурлаараа нэг үрээ тавьсан лооцсон. Иргэн баян бол улс баян. Швейцарлаг улс мэд хөгжнөө гэж. А тэр хоёр маань юу мөрөдөж ирсэн? Тийм ээ. Бид зөвхөн нэг хөрштэй харьцахгүй ш. Дэлхийн ертөнцтэй харьцаж тэд нартэ бүх улс орнтой иргэдтэй гэж харьцъя. Инх таймж бодлого авч явъя. Чөлөөт зах зээл худалдаа эдийн засгийн бодлогыг барьж явъя. Гэт ийм бодлого тодорхойлсон байгаа ш. Ганцхан үгээр л тэрийг тодорхойлсон байгаа. За нөгөө талаар нь иргэн баян бол улс баян. Гүй бүгдээрээ хөлжил та. Бүгдээрээ. Тэрнээс нэг 10 100 өрх айл биш. Бүгдээрээ. Мэдээ нэг 6 700 мянган өрх айлыг яаж хөрөнгө мөнгөтэй болгох уу гэж бодож байсан. Тэр маань өнөөдрийн улс төрийн хилгээр бол илүү зүүний социал демократ үзэл бодолтой явсан юм байна. Илүү скандинавийн орнуудын хөгжлийг тэд нэр сонирхож ирсэн юм байна. Тэрнээс 10 айл тэр феодалын капиталын нийгмийн үеийн нэг 2-3 хаан хөрөнгөцсөн этгээдүүдийн тухай тэд нар яриаггүй байх нь шүү дээ. Нийт улс орноор ард түмнэр бүгдээр хөрөнгөч юм. Тийм. Энэ тухай ярьсан. Тэгээ одоо танаа нам. Гэтэл нөгөө танаа нам маань намынхын нэрийг авсан мөртлөө үзэл баримтлалыг хайчихсан. Зүгээр л дээрэмчдийн нам болчихсон. Тийм. Арчсан нам гэсэн нэр тал. Намын хувьд бол бас ялгаа байна. Арчлын тухай ярих юм баяа. Хэцүү болсон. Арчсан нам гарч ирээд яасан? Талбай дээр чигсаа цуглаан хийж болохгүй гэсэн хууль хүртэл гаргаж ирсэн. Дөрм журам хүртэл гаргаж ирсэн. Хүн үндсэн хуулийг зөрчөөд үндсэн хуулиндаа бид нар арчсан үндсэн хуультай шүү дээ. Үгээ илэрхий хийлж болно. Үзэл бодлоо илэрхий хийлж болно. Гэтэл төрийн албаагч та нар хэрвээ улс төрч юм бол ажиллаа өгөөрэй. Та нар зээл аваад орон сууцнд авсан барь аваад гараа гэдэг ингээд төрийнхөө албаагчдыг дарамтлаж ахчих шиг. Арчсан намын үед энэ гарсан. Тэгээ нөгөө арчлагч нар маань хайцсан бэ. Нөгөө арчсан нийгэм маань өөрөө хайцсан. Тэгэхээр одоо бүгд найрамдах нам яа гэж. Бүгд найрамдах нам илүү бид нар манай хүн ам 3.1 за одоо нэг 2 сая хүн амтай. Нийт хүн амын 70% нь хүүхэд залуучууд байна. Тэг 70% нь их энэ ийм нийгмийн давхарлалт. Та мөрөөдөл бүр ярих гэж байна уу? Үзэл баримтлал ярих гэж байна. За яг хөө чи дэвчээртээ сонсчих. Сэтгүүлч гэхэрл би амтаа гэхэр лангалцаж болохгүй шүү дээ бас. Тэгм учраас би бас таныг одоо мэдэнэ гэдэг яриад үзэл бодлыг яримлыг гэж байгаа бол бас дэвчээртээ сонс сурах хэрэгтэй. Тий өдгчтэй систем. Сэтгүүлч хүний нэг том чадвар бол дэвчээртээ хүний үгийг сонсож сурах. Үгүй хаа. Хариултаа. За тийм ээ. Хариулт биш ээ. Тэгж чадахгүй юм бол хин ч юу ч хариулахгүй. Тэгээ чи өнөөдөр асар том асуулт тавьж шít. Тийм. Энэ нэг үгээр илэрхийлдэг асуулт биш. Үзлээ. Чи тийм үзэл баримтлалгүйгээс болоод улс орон мөнхлийн ирмэг дээр ирчихэд байж. Тийм учраас бүгдээр намын дарга яая гэж байгаа юм бэ? Үзлээ. Би ийм юм аягүй дурггүй байхгүй юм. Ингээл нэг жоохон залуу гарч ирээл надад заагаал надад тушаагаал харахгүй шин өрөндөө дуудаж аваад ингээд надад үг хэлүүлэхгүй таны дургийг мэд. Нэг үг хэлэн гудал ардаас ингээд зуурлаад нэг хэрүүлж айл эмээ шиг тэгэл хэж болохгүй. Хоёул айтах ярий гэж бодвол чи надад миний үзэл бодлыг сонсхий гэж бодож байгаа. Төвчэн хариулаад хоёлоо үзэлтэй хүн чадахгүй. За ямар зах дээрээс бараа авч байгаа. Сонсох бодол авч байгаа шээ. Чадахгүй. Бүхэл бүтэн улс төр нийгмийн эдийн том асуудлыг нэг үгээр хариулж болдгүй юм. За. А миний амнаас намын даргын хувьд улс төрчийн хувьд үг гарч байгаа бол хүн болгонд очиж ойлгомжтойгоор дусах хэрэгтэй. Тэм учраас би ойлгуулах санаатай л ярий гэж бодож байгаа. Бодож байгаа хэрэг. За. Тэгэд өнөөдөр дэлхийн нийтээр ер нь илүү одоо барууны баримжаат илүү либерал, илүү капитал тал руугаа байсан бол ер нь бүх улс орон болж байна одоо. Илүү зүүнний чиглэл рүүгээ явж байна. Илүү нийгмийн баримжаат одоо нийгэм улс төр эдийн засгийн хөгжлийг сонирхож эхэлж байна. Өнөөдөр Америк бол капиталист орн гэхэд хэцүү шүү дээ. Тэнд бол нийгмийн одоо халамж бол асар өндөр. Эмэгтэйчүүд хүүхэд гаргаад жирэмсэн эмэгтэйчүүдэд одоо хүүхдийн насан туршийн хүүхдэд бол сар $1,000 тэтгэмж өгч шүү дээ Америк. Орон сууцын 50% хөнгөлж өгч шүү дээ. Тэ? Бид нар коммунизм байгуулж байхдаа ч тийм мөнгө авч чадаагүй шүү дээ.
бид нар шүү одоо коммунист орнууд хуучин орс. Тэгэд Америк мэн өөрөө илүү зүүнний хөгжил рүү явчих. Илүү олонхын сандлаар яадаг. Илүү дундын өмчийг бий болгож эхэлж байна. Том компаниуд нь хувьцаа гаргаад дундын өмчтэй болж эхэлж байна. Хувьцаа гаргана гэдэг чинь олон хувьцаа эзэмшигчтэй болно гэдэг чинь тэр өмч дундынх болж байгаа хэрэг болж байгаа байхгүй. Тэр илүү зүүн тишийг яваад байна. Хүн ер нь одоо хувьд асар хэмжээний өмч хөрөнгө эзэмших нь утгагүй юм байна гэдгийг ухамсарлалчжээ. Дэлхийн нийт тэр. Нийт. За хоёулаа энэ талаар эргээд бас ярина. Илүү их хувьцаат компаниуд бий болгож байна. Нэг компани агуулад бизнесээ сайн хийгээд компани өөдөө болоод эхлэнгүүт яаж нөгөө компаниа өргөтгөж, өөрчилж, шинчилж, өшөө хөгжүүлэхин тулд яаж вэ? Хувьцаа гаргаад хувьцаат паблик компани болгож байна. Паблик гэдэг чинь нэг хүний эзэмшлийн хөрөнгө биш. Олон хүний эзэмшлийн хөрөнгө болж байна гэсэн үг. За үйлдвэрийн хэрэглээний амьдралын хэрэглээ бүх юм дандаа лизинг өгөөд зээл дээр тулгуурлаж байна. Заавал чи машин худалдаж авах шаардлагагүй байх юм биш. Машиныг аваад 3 жил унчаад тэр машинаа солимор санагдвал буцаагаад элэгдэл хорогдлын тооцоод буцааж өгөөд шинэ гарсан шинэ загвар юм шиг авч. Өөрөөр хэл та бидний амьдрал бүх юм дундынх бол. Манай үзчид энийг мэдж байгаа ойлгож байгаа хөө. Тэгээд жагаад дараа тэгэхээр одоо тэгэхээр манай нам яах вэ? Хитрхи харанхуу бүдүүлэг ёсорт хөнгүү ийм капиталын замын хөгжил сонирхоод байгаа бол энэний хариуд бүгд тэр Африк болно. Яагаад Африк болох вэ гэхээр Африк тэг ин гэсэн. Дарга нар нь бүх байгалийн баялгаа гадныханд өгөөд тэднэрээс авилгал аваад бүгдийн цөлмж хаяад авсан авилгалынхаа мөнгийг офшор тэгээд тэгээд улс орны хаяад явсан. А тэнд юу үлдсэн гэхээр ядуу иргэд. Тэгээ энэний шалтгааныг та яаж үзэж байна? Энэ үзэл баримтлаг бол ингэж явж байгаа хгүй. Тийм учраас бүгд найрамдах намын хувьд бол үргэлж шинжилж байгаа. Үзэл баримтлаа өөрсдийнхөө хөтөлбөр зорилго зорилтууд минут секунд тутам бид нар шинжлэх болно. Өөрчлөхгүй шинжилнэ гэж байна шүү дээ. Тий. Шинжилж яв. Бид нар илүү зүний нам болно. Зүний нам болно. Тий. Зүний нам болно. Тий. Таны үзэл бодлоос хувраад байна. Намын орнууд байж тэр чигээр зүний хөгжлөөр л хөгжиж шүү дээ. Илүү олон нийтийн өмчөр тулгуурлаж шүү. Байгалийн баялаг, газ, нефт бүгд энэ улсын компани агуулад улсын компанийхаа хувьцааг Лондон, Нью-Йоркийн бирж дээр очиж тавиад ингээд тэндээс мөнгө усгоод ингээд амьдраад явж байгаа. Таныг өстой юм ярих боцсон. Тийм. Та чинь бол бүр 80 оноос эхлээд бизнес хийжсэн. Эрдэнэ үлэг гэдэг нэг хулгайчд Эрдэнтийн 49 өгөөд ээж болохгүй байхгүй да. Болохгүй шүү дээ. Тэрэнд энэ хувь хүний хэрэгчлээ ямар хамаатай? Энэ чинь яг төрийн тогтолцооны асуудал юм. Ямар төрийн тогтолцоо гэдэг нь хулгай хийсэн. Та чинь ахгүй ахгүй тэгж судлаа ирээд яах вэ? Өө, тэр хулгай нөхцөлийн бүрдүүлсэн байгаа шүү дээ. Тэрийг та хоёлаа ярилж шоронд хийх хэрэгтэй. Дараа нь тэрэнд хам хэрэгээр тэрийг бүрдүүлсэн нөхцөлийг авч чадах хэрэгтэй. За, шоронд хийгээд тэгээд асуудал зэгцрэхгүй гэдэг юм гэж байна. Тэгээд зэгцрээд бас зөндөө юм. Тэгээд дараагийн хулгайч гарч ирэх нөхцөл байна шүү дээ. За, болоо та нар залуучууд ингэж судлаа ирдгээ бол. Үгүй ээ, хулгай хийж болох нөхцөл нь байгаа юм чинь. Хулгай дараачихыг нь гаргаж ирж хулгай хийдгүй ч болох нь. Яаж зэстэр харин яаж төр улс төрийнхөө сонгуулаа зөв хийх. Аа за яг үнэн. Тэрийн сонгуулаа зөв хийх хэрэгтэй. Тэгэж тэрнээс ийм байсан юм. Дараагийнх нь ийм байх хэвээр. Тийм байх хэвээр. Тэгэж худлаа ярьж болохгүй. Нэг сонгуулаа яаж хийх? Шудраг ёсыг тогтоох хэрэгтэй. Тогтоохын тулд иргэн болгон хичээх хэрэгтэй. Сонгуульда хариуцлагата шудраг оролцох хэрэгтэй. 5-10,000 төгрөгөөр сонгуульд саналаа худалдаа болох хэрэгтэй. Энийх хариу 5-600 сая төгрөгөөр торгуул шийтгэх гэж байгаа. 3 үеэр ядуу болцоож байна. Энийг одоо хунсрах хэрэгтэй. Сонгууль өгөхөөр нэг хин нэг хүний төлөө саналаа өгч байгаа юм шиг царай гаргад юм байна. Үгүй шүү дээ. Та өөрийнхөө төлөө сонгуульд өөр хүүхдийнхээ төлөө сонгууль өгч гин гэж бодоод сонгууль шударгаар оролцох хэрэгтэй. За тэгжэж л энийг өөрчлөнө. А бүгд найрамдах нам бол илүү нийтийн өмчийг сонирхож байгаа. Тэ. Илүү нийтийн өмчөөр хөгжөө. Тэгвэл үзэл баримтлал бүр өөрчлөгдсөн юм шүү. Гэхдээ юу ч өөрчлөгддөг үстэй. Шинжлэл нэрэнд бол өөрөнгө хөөрсөн юм шүү. Өнөөдөр Япон тэр бүмтэн го зөндөл үт юм байна. Тэ. Гэхдээ тэд нар хулгайч тэр бүмтэн болдгүй юм билээ. Шинэ гар утасны аккумулятор шинээр зохиож гаргаад трийг патентын нотолтчиж тэр бүмтэн болд юм байна. Манайд ч юм болохоор хулгай хийгээд тэр бүмтэн болох гэж гүйгээд тийм шүү дээ. Ялгаа нөхцөл нь өөр байхгүй. Аа тийм. Тэгэхээр бид нар хувийн хөвшлийг
хүлэн зөвшөөрч байгаа ч зөвшөөрч байна. Тий. А коммунист орнд бол хувийн хэвшлийг хүлэн зөвшөөрдөг, нийгэмчилдэг байлаа. Хятад өнөөдөр коммунист нэртэй төр засгийн коммунист нэртэй боловч аль хэдийн капиталын зам руу явцсан шүү дээ. Тий. Энийг бол ялга салах хэрэгтэй. Тий, ялга салах хэрэгтэй. Ядуурлаас гарах амлалтандаа хүрээд явж байгаа. Тэгэхээр төр хөнгөнгөнгөө төртөл нийгмийнхээ тогтолцоог засварлж байна. Минут секунд. Илүү их би хэлэж шít. Нийгмийн баримжаатай эдийн засаг хөгжлийг бий болгож байна. Хатуу яг энэ тэр гэж хуваахгүй юм шүү дээ. Энэ үзлүүдлүүд хөвсөж байна, шинжлэхдэж байна, цаг үеэд байгаад хүний оюун ханыг дагаад дэлхийн нийтээр шинжилж байна гэж. Нийгмийн баримжаатай хөгжил рүү явж байна. Улс орн болгоо. Ингээд Америк хэлчүүлсэн, Японы хэлчүүлсэн, бас таны тэр Европ хэлчүүлсэн Facebook-ийн лайвас харж байгаа бас нийгэмшлэх, төрийн мэдлийг нэмэгдүүлэх, төрийн болон үйлдвэр байгуулах сая бас та өөрөө хэлж байна л да. Тэгээ тэр юу буруу гай. Зөв шүү дээ. Өнөөдөр төрийн мэдлийн үйлдвэрүүд л нэг жоохон улсыг аваад явж байна. Тухайлбал Мяд компани гэж. Уучлаарай. Мяд компани хувьчилчих. Тэгэх юм бол маргааш нь лампарууд байхгүй болчихно. Та ч хөвгийн үйлдвэр хийж юм шиг байна. Зөв. Мөн та дуусах татвар төлдөг юм. Төлдөг. Тэгэд ягаад төрийнхэн авчирч чи би чамаас дүгүүлсэн юм байна. Хөвөөвчлэн зүгээр байгаа юм. Чи тийм хүмжтэй юм уу? Би байхгүй. Наад ямар ч хүмж байхгүй. За тэгвэл чиний байшин, машин бүх юм нь би худалдаад авчий. Тэ чи таалагдахгүй бол би чамаа гадаа амдруулна. Йоо гар гүйлэх чам. Би зарахгүй бол тэгэхээр авахгүй шүү дээ. Өө би тэрэндээ авчих шүү. Би мөнгөтэй юм чи мөнгөтэй юм бүх юмыг чаддаг гэв. Өө арчсан орон тийм. Өө тийм болоо тийм байхгүй болж үз. Тэр однажды в Америке Крестний отец гэж ямар дээр юм бэ? Сүүл таны үзсэн ямар дээр юм хэлээд өгч. Монгол өнөөдөр үү шүү дээ. Африкт ямар хүний ирэх байгаа. Тэнд мөнгөтэй л бүх юм байна. Африкт Монголыг ярьж. Өнөөдөр Англи үү чинь. Английн баячууд өнөөдөр Африкийн алмазын бүгдийг нэг төгрөгөөр авч байгаа. Иргэдийн хооронд байлдуулаа тийм үү? Зарыг л зарж байгаа юм шиг. Өнөөдөр араб бүх нефтээ нефтээ орно шүү дээ. Араб яга зарим баян зарим ядуу хаана адилхан Ирак асар их нефттэй нефттэй Ливнеттэй нефттэй менежменттэй яга тэгвэл Арабын Эмиратынсаа хаан дөрөв яга гэж удирдлаг нь хүн шиг хүмүүс байгаа байхгүй хулгайч нар биш хүн шиг хүмүүс гэдэг нь ямар үнэ хэлж байгаа Монгол улс маань хөгжихгүй шүү дээ үнэн үнэн тэрнтэй бол ерөөсө санал зөрөлдөхгүй байгаа шүү дээ тэгэд яг юм уу та хулгайч нараа бариа зүгээр болчихсон гэдэг байгаа байхгүй одоо сүүлийн 27 жил манай энэ ихэнх улс төрөөр дамжуул бизнес хийдэг компаниуд яаж олсон бэ гэж бодож байна нэг давилгал хоёрт улсын үйлдвэрийн газар асар их хэмжээний хог авчихдаг 10 төгрөгийн эмийг 100 төгрөгөөр авчихдаг тэгжээж баяжж байгаа байхгүй тэрийг би эсэргүүцэт байгаа тий та өөрөө тэгдэл үүсэж байна шүү дээ тэр жилүүдэд 8-нд явж байхдаа та 10 төгрөгөөр авсан юм урагш нь 2000 төгрөгөөр баг хийсэн одоо зараад явжсэн гэдэг бандтай ярьж байгаа ёо одоо би тэр үе төрөөг байсан юм аа тэгвэл төрөөгүй юм аа би тэр өө та тэр үед 8 ээжсэн чи үнэн юм уу удаа юм уу одоо чи телевизийнхаа худлаа рекламын пауз гэдэг Та 8 хийжсэн үү? Удаа удаа яриад хэрэг. Та 8 хийжсэн үү? Би өөр юм яриа. Та 8 хийжсэн. Яг юм бэ? Чи надад муу хэлчих чагаа, надад муу. Би таныг муу хэлэхгүй. Яг юм бэ харин надгуугаар муу хэл. Сайн. Та 8 хийжсэн. Би хоёулаа нэг юм тохирч. Тэгэхээр юм байна. Хоёулаа үзэл бодол илүү их яриг лээ шүү. За тэгье. Эрдэнэ төл төр. Тэгээ таны үзэл бодол хураад байгааг асуугаад байхгүй. Улсын үнэтэй том аж ахуйнууд байж байна. Тэгэхээр энэ дэр улсын компани байж болохгүй болно. Гэхдээ бүтцийн хувьд өөр байх хэрэгтэй. Менежментийн засгийн газар авч явж болно. Харин тэнд хяналт тавих асуудлыг олон нийтийн байгууллагууд сөрөг хүчндээ өгдөг юм билээ. За юу хяналтын тавих. Одоо тэр үйлдвэрт тулгаа хийж гэнэ үү? Өндөр үнээр хог шахаж гэнэ үү? Ашгийг нь хувааж гэнэ үү? Хүчтэй хяналттай байхын тулд за. Тэр хяналтын тогтолцоог нь бий болгох хэрэгтэй. Манайхаа хувьд тэрийг аваа хийсэн бил. Тэр өрж байгаа нам нь нөгөө улсын компаниудынхаа менежментиг гартаа ийцсэн. Тэгээд дээр нь хяналтын гартаа ийцсэн. Тэгээд сулгаа хийх юм биш. Тий. Улсын өмчөөр хөгжсөн орнууд бий үү? Байна аа. Япон улс байж гэнэ аа. Солонгос улс байж гэнэ аа. Скандинави орнууд энэ тэр чигээрээ байж гэнэ аа. Тэ мэ? Том том эрчим хүчний компаниуд нь бүгдээрээ улсын мэдтэй байна аа. Тэр үтгэл Монголд өнөөдөр уран олзруулж байгаа том компани бол Арива гэд Францын улсын компани байж байгаа. Чи энийг ойлгож авах хэрэгтэй. Зай тийм гадаад тийм тэгэхээр амьдралтай нэг юм ингээ зүгээр нэг галт сонсцоход үгүй ягаад ийм байх хэвчтэй ягаад хөвд байж болдгүй ягаад хулгай хийж болдгүй ингэж асуугаад байж байгаа. Үгүй таны ярьж байгааг зөрөөд байгаа би бас хэлэн л дээ. Миний яриа зөрөөд өс юм ерөөсөж байхгүй. Монголд ямар ч бид нэгмийн тогтолцоо бий болгосон ч хүмүүс нь чинэлэг амьдралтай, ад жаргалтай, иргэчлэлтэй амьдрах хэвчтэй. Тийм.
тэр нөхцөлийг л бид нэр бүрдүүлэх хэрэгтэй. А тэрийг бүрдүүлэхийн тулд хувийн хэвшлэр улсын аж ахуй нэгж байгуулаад аль боломжтой тэр бүх аргачлалыг бид нэр авч явах нь. Ойлгож байна. Тэрнээс өнөөдөр одоо жишээ нь захилгаа станцуудаа яах юм бэ? Улсад байхаар хулгай хийчихдээн байлаа гэдэг үг. Энэ бүх захилгаа станцаа хувьд өгчихтөө. Хэн тий таалдагч хэлсэн. Улсад байхаар хулгай хийж. Чи одоо ингэдэг өөрөө ярьчихэд өөрийнхөө яриаг бити ингээд худлаа. Надаас илүү хүн болж асуулт тавьдаг хүн болж ирээд. Тэгэхээр хэрвээ нэг нөхөр төгч юм бол нөгөө нөхөр чи яах хөхөр энэ захилгаа станцыг хятадуудад зарчин. Тэгэл болоо. Тэгэхээр бид эрчим хүчээ хятадуудад өгч юм бол тусгаар тогтнолоо бэлгэлж дээ л гэж ойлгох. Нэг гурван төгрөгнөөс болж. Тийм учраас улсын үнэтэй том аж ахуйнууд байх хэвээр. Тэрний хяналтыг сайжруулах хэвээр. Капиталын нэгэн байгуулна гэдэг чинь хин яаж мөнгө олох нь чухал биш юм аа. Мөнгө санхүүгийн төр яаж удирдах тэрийг иргэдээ эргэж хүртэх үү гэдэг нь чухал үед юм аа. Өнөөдөр Америкууд тийм яа Америк бол классический одоо классик утгаар чи хөрөнгөтэй хүмүүсийн нэмж хэлэх хүмүүс явж байна аа. Ард хэрэгтэй хөрөнгөтэй болох хэрэгтэй хүн. Би чамд хэлсэн шүү дээ. Чи надыг дуудаж авчирсан бол надаар юм ярил. А надыг ярьж байхад бити таслан зогсоо. Чи ярилцсан шүү дээ. Үгүй үгүй. Би ярилцсан дорого. Би ярих гэж. Таны лекц үшээ ярьж байна. Яах юм бэ? Яах юм бэ? Би тэгвэл явъя чи. Тэгээд өөрөө лекц өгөх. Өөрөө. Та ингэ яах гэсэн дээ ярьж. Би тэгвэл босоо гарах юм чи ингэ дээ. Сайн. Дараа таныг бол би ойлгож байна. Таны ингэдэ ярих хүмүүс их дуртай байдаг. Америк нэгдсэн улс бид нэр Америк нэгдсэн улсын түүхийг давтах гэж бол бид нар дахиад 300 жил өгөөгүй хоосон яд хоорондоо хэрэлдэж зодолдод нүдлцсэн ийм л улс явах юм байна. А тэгвэл өнөөдрийн ертөнцийнхээр Америкс ч гадна бас өшөө зөндөө улс гараад ирчихжээ. Тэргүүний улсууд Япон байж гэн өнөөдөр өндөр технологийн орн. Гэхдээ Япон өнөөдөр илүү төрн менежменттэй маш сайн зохион байгуулж хяналт шалгалт шүүлгээ маш сайн гатгаж явд юм бэл. Солонгосоо ч өнөөдөр тийм ээ. Өнөөдөр ерөнхийлөгч нь хулгай хийсэн гэдэг очиад бүх насаар шуран тарчлаа шүү дээ. Хоёр ч ерөнхийлөгч аваад тийчлээ. За манайх энэ хоёрыг хулгай хийсэн авилгал авсан лоер дээрм хийсэн гэдэг нэг жоохон шоудсан. Өнөөдөр энэ хоёр нь тэгэхэд юу ч болоогүй шүү дээ. Ямар ч ялуурээгүй. Зоод илбэг төрж байна чинь. Эрдэнтэн 49-ийг хуваагаад хулгай гэдэг авчихсан. Юу ч болоогүй юм шиг ухаан тацэрэлээд тавьчих. Ээ аа шоронт хийлдэ тэгвэл. Яг хийхгүй байгаа. Ань тийм. Тэгээ асуудал тэгэхээр юм хийсэн бол яагаад хийхгүй. Бид нэр улсын компани байна уу, хувийн компани байна уу? Тэрэндээ биш юм аа. Өнөөдөр асуудал нь манай улс төрийн өдөрдөгч нарт асуудал байгаа байхгүй да. Энийг бити ялгаж гутгаж энэ хөгжил хуулийн хандаг өдөрдөд байгаа байх л та. Тэгэхээр хуулиндаа асуудал байна уу? Хуулийн хандаг юу ч өдөрдөд байгаа. Юу ч өдөрдөдгүй. Эрдэнтийн 49-ийг хэрвээ хувьчлах байсан бол яагаад тэгвэл хөрөнгөний бирчээр хувьчлаагүй. Тий асуудал энэ дээ. Яагаад тэрийг хувьчлахдаа их хурлаар хилцүүлэг хийгээд. Тий тэр бол асуудал. Яагаад урд зоргоороо ерөнхий сайд шийдэх ёстой. Яагаад ерөнхий төгч тэрийг нуусан юм? Нуун гарагдуулсан юм. Өөрсдөө хулгай хийх гэж. Өшөө Эрдэнтед 49-ийг авахдаа Монгол банкнаас мөнгө авч хагаад хэдэн компаниудаар тойрвол зээл авахулж хагаад тэр мөнгөөр авчвал яах вэ? Би энийг л яриад байгаа хэрэг шүү дээ. Энийг бид ярих ёстой шүү дээ. Энэ хөгжил мөгжилтэй огтамаагүй. Бид нэр хувь хүний хариуцлага сахилгын тухай л ярьж байгаа хэрэг. Аа хөгжлийн тухай ярьж байгаа бол илүү хөш хүмүүсээр шийдлэр. Ерөөсөө илүү одоо том аж ахуй нэгжвэл илүү улс хяналтандаа авч явъя. Аа харин тэрийг хувьцаа гаргаад хөрөнгөний биржтэй зах зээл дээрс хөрөнгө мөнгө босгох ажлыг бол хийж болно. Энэ зах зээлийн мөнгө босгодог санхүүгийн зохицуулт аргачлал энэ. За яа. Тийм учраас энийг нэг хэрвээ за одоо би эрдэн төлөвлөрийг авцсан бай гэж үтэй. Би 49% авч. Би тэгвэл 49-ийн барьцанд нь тавиад нэг 2 миллиардаар барьцан тавиад мөнгө нь авчгаа тэг яваад. Эндэс хүн ард юм хачхгүй юм. Хачхгүй. А тэр хувьцааг авсан 2 миллиардаар авсан хүн бол Эрдэнэ төвлөрийн бүх ашгийг хуу шавхаж авна. Нөгөө гаргасан мөнгөө нөхөж авахын тулд. Тэр улс эндэс юм олж чадах уу? Чадахгүй нь биш. Татвар авна шүү дээ. Тий. Татвар төр чинь нэг тогтцсон хуулийн дагуу 5-10% ингээд роялти гэдэг татвар байж байгаа шүү дээ. Тэрийг 5-10% гэж тогтцсон байна. Тэрнээс илүү бол авч чадахгүй шүү дээ.
орлогоосан. За орлогоо бол гадаадад авчиад би хадгалч нь. Тэр одоо оюутгаа өөртөө танаас би намын дарга өч шийдэл асуугаад байгаа юм байна. Бүлгэнүүдээ гадаадад хийж байгаа. Манайд хийхгүй байгаа. Тийм та бол дандаа ингээд хилгэлдээ асуудлуудыг ингээд шүүмжилдэг, хурцаар ярьдаг, сэтгүүлчийг загинжаага төрөл зөгчөөгөө төрөл хилдэг. Тэгээ тэнд чинь хүмүүс дуртай байдаг гэж та боддог учраас одоо ингэж ярьж байгаа. Зөгчөөд биш үү? За би нэгд зөхөөгөө. Гар дурсан. За. Мангастар зөх 2. За. Гар бэлсэр жоохон багта зөндөө зодчих. Гар дурсан. Гэхдээ одооны залуучууд шиг аймхаа худалч матаач тийм бид нар зам байгаагүй. Бид нар намсад зодчиход за за. Чи атлан шүү гараа барайд эвлэрэл. Тэгээд цаашаа энийгээ тоглоод өсдөг байсан. Одооны залуучууд даргунаад өөрийгөө мэдхгүй хүн элдвэр хил дормжил даргуна. Тэгчээр нэг хүн алгадчих юм бол ихээр зүгээр л боо гар утсаараа зургийг аваад би чамайг матна гэдгийг үүдг юм бид. Энэ ямар хүний зан арын шим гэдгөө. За хэл. Эмгтээлэг хүмүүсийн зан арын шим баггүй да. Эмгтээлэг. За золог эмгтээ гэж. Одоо сүүлийн үед нэг эмгтээлэг улсууд айгүй их болчихлоо шүү дээ энэ гадуур. Харахад ингээ голжгнаар хүүхэн шиг. Тэр нэг залуу эргэтэй хүн шин биш дээ. Хилүүл хилээд өгүүл өгөө тавул аваад тийм ээ нэг шанаадуул шанаадад ингээд дуусталдаг. Номтой байсан баггүй да. Яг тийч бидний үг дэц чинь дандаа баатрууд байсан баг. Аа за за за. Ойлгосон. Бидний үг дэц хизээ боол уухан. Аа тий зодолтой л явахын зүг юм байна. Тийм үе ирчүүд юм бол. Зөвөө. Зөв штэ. Хоёр ир хүн өөр яах вэ? Хүн матдаг хүн юу сайхан бэ tie. Аймхаа хүн матдаг. Та нэг бол нэг нийгэмд хэрэгтэй юм ээ. Нэг бол ямар ч бүр юм буруу. Үгүй ээ. Хоёр залуу хүн бол хаяа. Та яг зодолтойг өрөөлөд байгаа юм. Үгүй хордо зодолтой гэж юу нүрэлт юм. Зодолтой шиг тий. Яг матдаг хүн тийм сайхан юм уу? Би матах тухай яриагүй. Зодтол хэрэг болтой. Би нэг удаа нэг нэгэндээ гар уухэл болчих. Би хүрх хэрэгтэй. Амтаа болгон дарамтаа дэж болохгүй шүү дээ. Бас энэ жигэ мэддэг. Амаараа хүн дормжилж болдог. Амаараа дормжилсныхын төлөө нэг зохиод унагчаар маргалдахгүй л хүн дэж шүү. Тэгвэл би тийм ярьж. Би тийм хүн дормжилж. Би тийм хүнд асуулт тавь. Дугаа болчих. Зүгээр ингээ гөлгөө сууж байгаа. Тэгвэл тэгээд би зохиож мэрэгчлээгүй зохиж болно бол. Би бол гоншинхгүй. Австрал метрон дотор нэг согтуу нөхөр ороод тэр 2 жилийн өмнө нөө. Тэр метрон дээр явжсэн, вагон дотор явжсэн хүмүүсийг зохиол, даналзал, дээрлэхэл хийсэн. Тэр нэг залуу. Тэр нэг залууг ирээ зохиж байгаа. Тэгэнгүүт л нөгөө залуу нь гүйчихэд химх тавьчихлээ л дээ. Тэгээ хим бэсэн гэж. Явчод нэг мо Монгол залуу байж байгаа хэвгүй юм. Тэ бахархуустай байна тий. Бахархсан би. Зөв. Би Мухаммед Алигаар бахархдаг. Тэ. Би манай жүдогийнхээр бахархдаг. Мухаммед Али бол тамирчаа. Хүний дор орж болдгүй юм. Жүдоч нь бол тамирчаа. Гудамж нь зодоо идэх хүн хэлэхгүй. Шидэж дээ. Гудамж нь зодолдгүй. Биш. Манад жүдоч нь одоо Японд ч юм уу Солонгос нэг нөхөр одоо ингээ дээрлэхэд тийм ээ? Айгүй бол цохон нүдмэн тэгээ явах уу? Тэгэхээр соёлтой юм болоод ингэж байж явах уу? Тихгүй л дээ. Экспортын таа ол спортер хичээлж байгаа болохоор ойлгохгүй байна. Экспортер хичээлж байсан болохоор мэднэ. Спорт хүнд ёс зүй дэвшээр заадаг. За ямар юм нэ? Ёс зүй хутлаа юм битэр. Ягсэ. Энэ 3 сая хүн хүндч дээрлэхгүй л амьдрах хэвээр. Тэгэл болоо. Аа би нэг амтаа гэсэн юм шиг хүн дандаа дормжилдаг. Хүнийг нулимдаг, элдвэр хилдэг. Ийм нөхцөл байгуул газар дээр нь шууд зохиол унагчих хэрэгтэй. Тэгэл болоо. Өөр тэн тайлбар ямар тайлбар бид тээ. Би тэгж бодож байгаа энэ миний яс суртхан заа. Тийм байх уу. За таны бодол. Тийм. Тийм. Популизм гэж юу юм бэ дараа? Амьдралд бол зөндөл юм байт юм. Популизм гэж юу вэ дараа? Яахаа заримдаа одоо энэ Facebook, Twitter-ээр ингээд хараад тахад Facebook-ийн ард нухтчихвал тэр хүнийг хилж байгаа, дормжилж байгаа. Ямар муухай хилж байгаа. Яг үнэ. За тэгээ энэ улсуудыг чи гоё байл та би тийм юм уу хэлдэг гэхээр чиний үгэнд орох уу? Тэрийг тоохгүй л орхич. Чиний үгэнд орох уу? Хэлж байгаа гэлтээ. Үгүй ээ. Үгүй тоохгүй байж. Тоохгүй сонсохгүй шүү дээ. Олон хүүхэд залуучууд тэрий чи үзэж байгаа. Тэгээд тоохгүй л орхич. Тэр хүмүүсийг бүхний тэр нь тэгээд дормжилж байгаа хүнийг ямар ч хийтгэл өгөхгүйгээр зүгээр ингэ байлгаад байж болохгүй. Яг энэ олон нийтийн сүлжээг яг одоо барих илрүүлэх технологи яаж ингэ хийсэн байна л да. Технологийн үед хятадууд яаж ингэ гэж өнөөдөр авилгал авсан дарга нараа авчиад толгойг нь цаазаар авч байна. Тэгж бодчих юм тий. Тий. За аха болчих. Яах юм бэ? Тэгж болохгүй одоо тэг авцсан бага зүгээр ял идэвлүүлээд өнгөрөөч. Хятадууд яаж ихгүй байгаа. Чингис хаан ч гэсэн яагаад урвагч Алиа марцсан матаач урвагч хүмүүсийг шууд цаазаар авдаг байсан. Одоо ийм нөхцөл тэлмэгдүүлвэл яа? Та бас өөрөө нэлийн авчлаад өрчлөөсөн бизнесмен шүү дээ. Тэгвэл хэлмэгдэхгүй байхын тулд хүнд оромжлохгүй л байх хэрэгтэй.
нийт тэр. Тэгэл үгүй сая бизнесмен. Гэ яг нэ хүнд оромжлохгүй бай. Хэлмэгдэхгүй байл бай гэж бодож байгаа бол хэлмэгдвэл хохин хүнд оромжлж байгаа. Өөрөөрөө байж болохгүй л гэсэн үг юм ба шүү дээ тий. Хүнд оромжлох тэгвэл эрэхтэй байх хэрэгтэй юм уу? Фэйсбүүкээр одоо ингээд хүнд оромжлоод байх хэрэгтэй юу? Шүүмжлэлд оромжлох хэрэг та хойлоо. Үгүй энэ оромжлол тэнд ямар шүүмжлэл байхгүй. Зүгээр л ирдэв хараалын үгээр оромжлсон байгаа. Тэгвэл тэрийг олох хэрэгтэй. Олох технологийн асуудал нь хэцүү байна л дээ. Дэлхийд аяра. Тэр хүнд оромжлоод байгаа олж байна. Хөөш Монгол хүнд оромжилж байгаа шүү дээ. Зураг нь байж байна, нэр нь байж байна. Наа тий. Тий. Тэр улсуудад бол хуультай зөрчлийн хуультай шүү дээ. Хүний нэр тэр таа хутлаа хутлаа. Одоо энэ дарга нарыг яах юм ингээ хулгай ихэд хосохгүй байгаа дарга нарыг чиний харуул. Одоо шүүхийн шудраг байдаг бол барьж аваад хорих хэрэгтэй шүү дээ. Таны яаж хорих уу? Асуудал яаж хорих уу? Шүүхэр тогтоод яаж хорих уу гэж. Аа нэр үлдэж байгаа. Барьж аваад хорих шүү дээ. Ба хим барих. Харин тэр нөхцөлийн хүний эрхэнд алдаж явах юм бас барьж гар хүлийн мушгаад яахсан бэ? Баримтлахгүй бол асуудал байна. Яах гэдэг. Баримтлахгүйгээ асуудал байна. Чи хүний эрхэнд алдах тухай яриад шүү дээ. Өөрөө ярьснаас буцаад байна. Ойго та ч одоо яасан ч хэцүү юм те. Юу нь хэцүү байгаа юм? Би айгүй тодорхой шийтгэл ярьж шүү дээ. Одоо монголчууд чи ял суртахгүй. Одоо чинь зарим нэг залуучууд байна л да. Авгаахаа амар зоддог. Арх хугаа лагсан тавиал зоддог. За авгаа нөрхийн нэг удаа өнгөрөөдөг. Хоёр удаа өнгөрөөдөг. Гурван удаа өнгөрөөдөг. Гар хөлийн бүр хуу цогтөг. Тийм ээ. Тэгээ одоо тийм залуу яах вэ чинийхэр бол? Яах хэвтэй. Хариуцлага ногдлоо шүү дээ. Ямар хариуцлага? Юу ч хуулийн дагуу байгаа шүү дээ. Хуулийн дагуу. Тэнгэр дээр амьдрахаа боль. Энэ газар дээр амьдэр. Газар дээр л байна л. Газар дээр амьдэр. Тэгэхгүй чи тэнгэрийн нэр чинь. Бид нар өөрсдөө тийм л амьдрал донд өссөн шүү дээ. Үгүй ээ, бидний амьдралд бол эрэм дараатай байсан юм. Аа, таны амьдрал тийм байсан юм байна. Бидний чамаас тэ анх хүчсэл би чамд ингэ мэлий. Бидний амьдралын үед бол шүү дээ. Аа, ахматууд насанд хүрсэн хүмүүсийн хажууд дунд сургуулийн хүүхдүүд нь арх тамих согтуу явдггүй хэсэн. Тийм. За юу? Тийм гэсэн. За, дээр нь залуучууд нь ингэж их арх хар тамих хэрэгэлдггүй хэсэн. Бид нар чинь айдаг байсан. За, хоёр залуу найз нөхдөд муудцах юм бол зодлдсон ч би минээсээ уучлалтаа буруугаа хүлээгээд за, чи үнэхээр надыг зодчлоо. Гэхдээ би чамайг хүндэлж байна. За, хоёлоо одоо ингээд найз нөхд болё гэд явж ирсэн. Одоо бол шалчганаас нэг хүүхэн шиг голжгонсэн юмнууд хөөс хүн дормжлоод хүн мууйлээл явж гаргад юм биш. Тэгсэн мөртлөө өөрөөсөө юу ч бүтээдэггүй. Юу ч ажил хөдөлмөр хийдэггүй. Тэгээ юу хийхгүй гэж одоо дарга нарт толгомдөг. Яаж нэг альбан тушаалд очих уу гэд тэрийг улс төр гэж ярьдаг. Тийм болцсон бэлээ. Энэ намуудын дарга ардын нам арцсан намын дарга нарын цүнхийг өрөөл гүгэд энэ. Тэгжээж одоо төрийн албан хаагч болж байна шүү дээ. Уг нь төрийн албан хаагч гэдэг чинь хамгийн тэргүүний өндөр ясвартхунд маш өндөр боловсролтой. Тантай үзлүүд нэгдэх залуучууд байдаг уу? Маш өндөр боловсролтой. Жагадарга. Соёлт ийм хүмүүс энэ үзүүлэлтээр өрсөлдөж ээж төрийн албаа гэж болох юм аа. Гэтэл өнөөдөр намуудад ая талцаас цүнхэрж явж ийм дараг болдог залуучуудын тоо өдрөөс өдөрт борооны дараачих мөөгшөв олсроод байна. Тийм учраас энийг таслан зогсоохын тулд Жаргал сайхан улс төрийн ажлыг хийж байгаа маа. Тэгээ яая гэдэг юм ясуухаар хариулахгүй юм. Үгүй би чамд хэллээ шүү дээ. Дарганс. Тэг барьж хорих юм байна. За. Хүн дормжилдэг хүмүүсийг бол зүгээр л зохиод юм. За зохиод унгая. За. Өөр арга байхгүй шүү дээ. Өөр арга байхгүй юм биш. Намын дарга хүн зохиод унгая. Одоо ингэж шүү дээ. Цаазаар авъя. Ийм л шийдлүүд хэлээд байгаа юм л дээ. Гуугаад ууш найзаа битгий хүн дормжлоо. Одоо болчихд хөө. Нэг хэлж гэн. Хоёр хэлж гэн. Гурав хэлж гэн. Дөрөв хэлж гэн. Тав хэлж гэн. Үгэнд орохгүй байв. За, өнөөдөр ажхуй ажил хийхэд айгүй хэцүү болсон шүү дээ. Ажилд хүн авна. Яах вэ? Орон. Би амар үнэлчин. Танах хэдийг өгөх юм? Танах надад ажил хийж амьдрах нөхцөл боломжуудыг аттайхнаар тавьж өгөх юм уу гэж ярьдаг байх жишээ. Тэгтэл гадаад очиод ажилд орохоор яадаг вэ гэхээр танад ямар ажил байна гэж хэлж асуудаг. За, дээр нь би наад ажлыг чи хийж чадах болов уу гэж ярьдсан юм бэл. Хоёрт гадаадд очиод Монголд бол чи одоо ингээд би нэг солонгос ажилч авч ажиллаж үзсэн. Солонгос ажилчин эмэгтэй охин цагт 5 цам зойж байна. Ингээд нийлүүлж ойж байгаа байхгүй юу? Гэтэл яг тэр ажлыг Монгол оюутчнаар оюулахаар цагт 1 ийг л ойж байгаа байхгүй юу? 1 ийг тэгсэн мөртлөө 5 цам зомсны мөнгө авах гэж бодоод байгаа байхгүй юу? За одоо энэ Монголд ажил хийж байгаа залуучууд Солонгос явж байна. 3 сарын виз аваад тэнд очиод яаж вэ? Монголд ажиллажснаас
10 дахин их ажил хийчихээж тэгчээд тэр нэг 1200 доллар 1000 долларын цалин авч байгаа хөөхгүй. А Монголд ирэхээр оо би мундаг. За одоо тэгвэл яг яагаад ажил хийхгүй? За яагаад юм болцсон? Яг тэгэхэр нь шүү дээ. Тийм байсан юм биш. Бүүр ингээд та хэдийн үеэс л ерөнхийдөө нэг юм байсан юм биш үү? Наадах чинь бас худлаа ахгүй юм. Яг юм төллөгөө биелүүлээд л явдаг нэг ингээд нэг хэвэн явах. Худлаа ахгүй юм. Аав ээжийг өвөг дээцээ мэдээд оромжилж болохгүй. За тэгвэл ягаад юм болцсон? Тэгэхэр би харин ярих гэж шүү дээ. Чи ингээд хүн яриулахгүй наадах чинь чиний нэг яриага сонирхолтой болгох арга юм шиг байна. Надад ингээд өвдөө. Одоо таавал уурлууд чарлуулж байгаад аль болохоор сүүдэр талын энэ мэдээс системээр гарах чийл гэж бодоод тах шиг байна. За надыг санаарч муугарч энэ арт юм мэдж байгаа хөө. За юу? За. А би бол тэгж худлаа хүн нүүр тал цацдаггүй байгаараа л мэддэг. Ямар ч нөхцөлд. За тэгж итгэдэг л хүн л дээ та. За дараачийн асуудал. Чи өвөг дээдс ойхаа тухай мэдгий гэж бодож байгаа түүх ном сайн уншчээ. Тэгэхээр би чамд ярьж өгье. Товчхоо 1921 онд Монгол улс 400,000 хүнтэй байсан бэлээ. Бүгдээр халдварт өвчин нэрвэгдсэн. Нийт эрэгтэйчүүд насан турш эрэгтэйчүүдийн 50-60% нь сүм хийдэд лам болоо шавлаа суучихсан. Хөл нүцгэн ядуугийн туйл хоцрогдлын хоцрогдол улс байсан бэлээ. Ганц даа хүрээтэй тэр нь Улаанбаатар байсан бэлээ. Улаанбаатард нь иргэд нь хөл нүцгэн явдаг байсан бэлээ. Тэгээ боддог. Хөл нүцгэн гудал баггүй. За энэ зургийг 1978 онд Францын нэг сэтгүүлч бүр виз баримтд кино зураг аваад архивтэ хийсэн байсныг одоо нэг 4-5 жилийн өмнө манайхан очиж аваад тэрийг Монгол телевизээр гаргасан. За ийм л хэцүү орн байсныг Дандны Скватер тэргүүд Оросын большевикуудын нөлөөллөөр Монголд хувьсгал хийж энэ шарын шашна багсгаж харийн дарангууласан нэг салсан юм билээ. Тэр үед бол хятууд эзэлсэн байсан билээ Монгол улсыг. Бүгд тэ өрөнд орчихсон. Тэгэд ийм ард түмнийг хүлээж авсан билээ. Тэгээ бүгдээрээ соёлын хувьсгал хийж, усанд оруулж, хэр бөөснөөс нь салгаж, говцтай гуталтай болгоод, мэрэгжил боловсралтай болгоод, аж үйлдвэрийн комбинаттай болгоод, дархан Эрдэнэ Баг Нуур гэж хотуудыг бий болгоод, чиний өнөөдрийн энд асаагаад байгаа цахилгаан станцуудыг чинь бүгдийн тэр эмээ өвөө аав ээж нар чинь барьж байгуулсан байхгүй да чи бидний аав ээж нар. Тийм учраас тэд нар бол алтан үнсгээр түүхэнд бичигдэх коммунистууд шүү. Тэд нарыг үгүйсгэд оромжилж болохгүй. Бизнес хийх ажил хийх хэцүү байсан гэж алдас болно. За бизнес хийхэд хэцүү байсан. Тэр үед бол Монголд хоёр хүн сонголт байсан. Нэг эсвэл хятадын коммунистуудыг дагах уу? Нэг эсвэл Кремлийн коммунистуудыг дагах уу? Бид Оросыг сонгосон. Тэргээр хоцсон. Тусгаар тогтнолоо авж үлдсэн. Нүбд тусгаар тогтнолоо бүртгүүлж чадсан. Төмөр замаар юмаа зөөдөг болсон. Эрүүл мэнд шинжлэх ухаантай болсон, эмч нартай болсон, ангаах ухаантай болсон. За юу? За дээр нь дунд сургуультай болсон. Энэ бүх юм чинь тэр коммунистуудын үед тийсэн байхгүй та. За одоо шинээр яг уу болсон болоогүй баахан хувийн дээд сургууль иргэдэд залуучуудад хулхны боловсрал олгодог. Бар боловсрал олгодгүй шүү дээ. Хуурам диплом өгдөг нэг энэ арчлалыг, энэ зах зээлийг дайландуулж нэг 100-аад сургууль байгуулагдсан. Тэмц энэ бол харин өнөөдрийн чиний гайхуулах юм чи энэ. За өнөөдөр дэлгүрт байгаа барааныхаа үнийг харчих тийм үү? Өнөөдөр Coca-Cola зөвөр мөн газтаа ундаа шүү дээ. Германд Coca-Cola хэд байдг гэхээр 20 цент байдаг байхгүй юу? Aldi-гээд бүхний дэлгүрт. Манайд өнөөдөр Coca-Cola 2 доллараар зарж байгаа. Бүр аимшигэн багаз тий. Тэгээ энийг зах зээл гэж бид нар ойлгоод байна шүү дээ. Нийт тэр. Үгүй ээ. Буруу явцсан байхгүй юу? Тэрнээс та зөв малгайтаа тий. Жохон буруу замаараа замаасаа гараад алхаж байгаа л ийм л зүйл байгаа гэдэг та мэдж байгаа шүү. Биш. Чи айгүй буруу ярьж байна. Яагаад гэхээр та нар шиг та 90 онд юу бодож тэмцэжсэн тэр үед залуучууд та нар шиг залуучууд нийгмийн амьдралд идэвхтэй оролцдоггүй байхгүй юу? Зайлшгүй л яах вэ те? Сонгуульд оролцдоггүй, нийгмийн амьдралд идэвхтэй оролцдоггүй, чагсаа цуглаан хийнэ гэхээр хэдэн төгрөг өгөх юм? Мөнгө өгөх юм уу? За тэгвэл очих юм. Мөнгө өгөхгүй л очихгүй аа. Ингиж ярьдаг. Сонгуулиар яваад сурчлага хийхээр мөнгө өгөх юм уу? Дараа нь хоолнд орох юм уу? Аа тэгвэл дэх семинарт чинь сууна. За яагаад юм болцсон юм? За одоо хоёлоо жоохон бодлоготой юм ярь. За яагаад юм болцсон юм? Яагаад юм болцсон гэхээр яг чам шиг энэ залуучууд л юм болгож байгаа. Тийм үү? Тийм шүү дээ. Өөр хэн байх юм? Би тийм болгоцсон юм.
Яг одоо яг ч юм шиг одоо чи олон нийтийн ажил хийдэг залуучууд нэм болгоцсон юм байна тийм үү? Мэдгүй би чамаг ажил хийж байгаа гэж ямар анхаарал тавьсан ажил хийсэн. Ажил хийсэн залуучууд нь ийм байдаг юм. Одоо чиний тухай яриа хойлоо. Таны ажил бол одоо юу гэж ямар ажил тий таа чинь бол их одоо тэгэж ярьдаг юм байна. За яг би нэг гурван үйлдвэр хэлсэн. Тий тий. Тэр бол ажил гэж хэлэх чинь шүү дээ. Би гурван үйлдвэр байсан. Таны ажил бол би өөртөө ажил хийх юм байна. 500 ажил чинь тижээгээд явж байна. Үнэн үнэн тийм байна. Би хүн тижээгээгүй ээ. Амдэрлаава явж байгаа. За тэгвэл ойлоо би тэр ялгаа энэ л өгөхгүй юу? Энэ л өгөхгүй. Тэгээ амдэрлаава явж байгаа олон залуучуудыг яг үгүйсгэхэд үйлдвэр байгуулахаараа. Чи олон залуучуудыг төлөөлдөг хин. Би төлөөлж байна. Яг энэ бус залуучуудын яг надтай адилхан ажлыг явж байгаа залууч шүү дээ. Чи тэднийг төлөөлөх юм. Таны сонгогдог шалтгаан яг энэ юм байна л да. Гэхдээ чи миний сонголт тухай ярьж хэрэггүй. Би ямар хоосон би наман дарах хүн. Чи айгүй зөв хүмүүсүүдийг сонгосон шүү дээ. Өнөөдөр энэ 76 хулгайчудаа сонгосон чи сэтгэл ханамжтай байгаа зү? Надыг сонгоогүй юм бэ? Тэгээ би тэгтээ гомдоогүй шүү дээ. Манай төргийн хүн ялагдчихсан. Хөөш би тэгтээ сонгогдоогүйгээд гомдоогүй. А та нар л гомдоод байгаа. Энэ 76 хулгай дээр юм чи жидүүч ингээд. Яа одоо намын дарга хүнтэй үг нь ярьцлага хийгээд байгаа юм л да. Гэхдээ тэгээд би чамд юм ойлгох гэж яриад шүү дээ. Та болохоор ингээд ерөөсөө би намын дарга хүнтэй ярилцаад би одоо ингээд хэлэхгүй байдаг юм. Тэг яац нам дарга гэхээр яах вэ? Танаас ерөөх юм уу? Үгүй нам гэж юу юм? Нам гэж юу юм? За нийлж таа. Нам гэдэг чинь үзэл бодлоо нийлүүлээд тийм ээ нэг хэсэг бүлэг хүмүүс хэлдэг бүлэг хүмүүс. А юу хийдэг тэр хүмүүс? Юу үйдээ? Юу үйдээ? Сорны өөрчлөлтийн тухай ярьдаг. Нэг бодлого боловсруулдаг байлгүй дээ ирэх шүү. Тэгээд бодлого яаж өөрчлөлтэй? Гэхдээ та дандаа коммент хийж шийдэл асуух гэхээр цохиг гинэ. Барьж хөрийг гинэ. Тэгээд залуучууд нь ажилгүй үйлдвэр байгууллаа. За тэгэхээр би ч юм уу сэнгэ. Одоо энэ улс төрийн хулгайчтай яах юм чинь гэхээр бол. Гэхдээ тэгээд энэ шудраг шүүхэнд ажиллаад ажиллаж чадахгүй бол тогтолцоо гаргахгүй. Шүүхэнд бас ажиллахгүй юм байна. За одоо тэгээ яах вэ чинь? Өө тэгээд энэ тогтолцоо энэ чинь хуультай орын байгаас та хуулаа шинжлэхэд явах юм бол та ийм ярмаа. Тэгээ хуулийг хэн шинжилж чинь шинжлэх юм уу? Өө та яаж шинжлэх юм байгаас та. Та зөвхөн гурлын гишүүн болохгүй доош сонгохгүй шүү дээ. Яах юм чинийхэр бол чи энд сонгохгүй байх, сонгож байгаагүй байх гэж байгаа үст дээ. Тэгэхээр та нар сонгох юм байна. Тэгэхээр та нар яаж шийдэх гэж байгаа юм? Би тэр чинь л яриад байна. Гэхдээ ерөөсө таал өрсөлдөх гэдэг болохос би өрсөлдөх гэдэг юм алга байна л. Та одоо сонгуулийнхаа сурсаа эхэлж яваа. Яагаад өөрөө өрсөлдөхгүй бол ийм юм яриад байгаа юм? Танаас асууж байна. Та бас хүмүүсийн ажилтан болох гээд ингэ яваад байна шүү дээ. Яалаа гэж. Та их хурлын гишүүнд одоо нийл өсгүй. Тэгэхээр 20-нд нийл өсгүй. Оо тэрийг би ганцаар шидэхгүй шүү дээ. Намаараа хуралдаж шидэх. А ямар ч зүйл дэвшгүй гэж хэлэхгүй. Мэдхгүй ээ. За дэвшгүй гэж хэлэхгүй. Мэдхгүй болох уу? Болно. Болно шүү дээ. Тэгтээ дэвшгүй гэж хэлэхгүй. Би ч юм нэг юм яри би дэвшээ сонгууль гарсангүй гэж гонгонж гомдоогүй шүү. Оо үнэн. Таны тэр заангийн бол хүмүүс бүгдээрээ мэднэ. Болчоо. А зүгээр энэ 76-ыг сонгоод нэг 5-10,000 төгрөгөөр сонгосон хүмүүс одоо өнөөдөр маш их бухимдлаа Facebook-оор бичээд байгаа харагдах юм. Өөрсдөө битгий ийм үнсэн сонгожээ. Тэрийг л хэлэх гээ. Син гоёл зис брэнд. Бүх насныхын зориулсан бүгдэрд таныг төр сарагдуулах Bomber Jacket. Хевшмил хим маягийг харж орчин үеийн болон үндэсний онцлогийг шингээсэн таны өнсөх ямар ч хөвцөлтэй төгс төгцөх бомбрыг та хайж байна уу? Бомбер хаусыг сонгоорой. Чиний эрэлхийлээ. Бомбер хаус Монголиа. Хүмүүсийн итгэлийг зөв тийш чиглүүлмээр байна. Юу гэсэн үг вэ? Бүгд найрамдлаа намдаргаа гэдэг нь. Та одоо ингээд ерөөсөө ямар ч шийдэл нэгт ярихгүй. Танаас нэг л асуулт асууя. Хм. Бизнес хийгээ та бол хангалттай сайхан амьдарч байгаа. За.
үлгэрлээд маш олон хүмүүсийг ажлын байртаа нэг тойрог үтээл ингээд амжилт аваа явж байгаа. Тэгээ хуралд яах гэж тийшээд идэв. Гэхдээ зүгээр хийх юм олдохгүй. Тэ? Бойдох та. Тэгэл төвшгүй юу? Бас сонирхолтой байна шүү дээ. Тэ? За за. Бүөр хийх юм олдохгүй. Ястаа үнэнээсэнд баярлалаа. Тэ. Бас тэгээд бизнесээс илүү ашигтай байдаг байх л дөө тэр их мөнгө зараад бараа бүтээгдэхүүний өнгөө хүмүүс тараагаад ингэ гэхээр тийм ээ. Тэглгүй яах юм? Бизнес тэглгүй яах юм? Дээ би улсын өмч хөрөнгө хулгай тараагаагүй шүү дээ. Би өөрийнхөө хөдөлмөрөөр хийж бүтээж долоон хүмүүсийг долоохоо шахчиж нэг хэдэн цаас болоод нэг харангийн онгоц түгээд нэг цанц игээ тэр цанцаа би хүнд үнгүү хүү бэлгэлхүү миний тэр. Тий. А харин юуны төлөө тэгж байна? Өлтрийн альбан тушаал авчаад төсвийн мөнгнөөс шомбодож хулгай хийгээд авилгал аваад тэрийгэ тарааж сонгуульд гарах нь энэ ёсортхоонтой зүйл мөн үү? Тэр боломж руу та тэмүүлээд байгаа юм шүү. Тэр нэг төсвийн мөнгнөөс шомбоддог боломж руу. Гүй харин би чи гараг байгаа байгаа үсттэй. Гүй яг гарах тэмүүлэх гэж ярил л да. Яг л гараг нь авдаг одоо чи тэгж магадгүй шүү гэж. Би асуудаг юм л. Би харин тэгчихсэн юм уу? Таны ингээд жил далахсгүй ингээд төвшөд өгдөг болохоор ягаад энэ их гой бизнестэй амжилттай юм гэж ингээд их хурл руу яваад идэм бэ гэхээр тэр мөнгө рүү л бүгдэх шүү. Тэгэхээр би чам наатах чинь ягаад хэлж байгаа одоо ил. Яг чам шиг ийм залуучууд, ийм буруу бодолтой тийм ээ? Ийм залуучуудыг зөв бодолтой болгоч. Тэгээд зүгээр нэг конторын ажил хийх биш. Нийгмийн баялаг бүтээдэг ажил хийдэг болох гэж би улс төрлөө тэмцээдэхгүй. Өнөөдөр тариага тарьдаг хүн хэрэгтэй байна. Ногоогоо тарьдаг хүн ухрааж тарьдаг хүн хэрэгтэй байна. Малаа малдаг хүн хэрэгтэй байна. Би нэг хүнчиргээд ургамал тариал үйлдвэрлэлд бол инженер хэрэгтэй байна. Үйлдвэрүүдэд ажилчин хэрэгтэй байна. Ойлгож байна уу? Би энийг л би болох гэдэл яваад байгаа хэрэг шүү дээ. Уг нь бол би саяхан өчтөр шууд нэвтрүүлэг хийлээ л дээ. Би сая шууд нэвтрүүлгээр юу хэлсэн бэ гэхээр бид нар сарын $1,000 авах боломжтой юм билээ. Гэхдээ дээр дургүй хариуцлагатай байж ижил энэ $1,000-ыг авах юм билээ шүү нөхдөө. Хоёрт одоо хийж байгаа ажлаа 5-10 дахин илүү нэмэгдүүлж ижил энэ цалин авах юм билээ. Тэрнээс ч одоошгүй ингэж ажил хийгээд тэгээд $1,000 авна гэвэл зүгээр марцсан тэр. Манай иргэд болохоор солонгос яваад одоо энэ Монголд байгаас 10 дахин их ажил хийжээж тэр $1,000-ыг авцгааж байгаа хөөхгүй. 10 дахин шүү. А их орнд ирэхээр ажил хийхгүй зүгээр үжиж байгаа сах амьдрна гэж бодод иддик. Тэгээд шалтгааны насуухаар хэлэхгүй, яа их хэр хэлэхгүй. Гэхдээ шалтгаан нь бол ойлгомжтой. Нэг солонгоо болж байгаа. Яагаа болоод байгаа юм бэ? Шалтгаан болж байгаа. Яагаа болоод байгаа. Орчлоо болж байгаа. Гуравт энд уруулддаг хүмүүс их байна. Монгол хүмүүс чинь бие бинийг уруулддаг шүү дээ. За чи битий сэнтгэлэд явъя хойлоо өнөөдөр сайхан шоуд чи. Бизнес хийдэг тийш яваад нэг шил юм авдаг. Нёгийг авсан чи хоёрыг авна, хоёрыг авсан чи гурвыг авна. Ингээл амжилт нь замраар ирэх. Бизнес хийдэг баялаг бүтээдэг. Таны одоо залуу байх үе. Та бол үнэхээр хөдөлмөрлсөн. За тэгэд яг тийм соёлтой, тийм хүмүүжилттэй, тийм бодолтой, зоригтой, тэмүүлэлтэй хөдөлмөрч хүмүүс байхгүй тийм уламжилж ирсэн тийм ирч хүчгүй нэг тийм л хүмүүс байгаад байгаа л асуудал байна шүү дээ. Ажил хийхгүй болохоор чинь ажлын байр байхгүй. Наадах чинь чи буруу төгнөлт хэлчихлээ. Чинь би чамд нэг жишээ дурдъя. Сингапурт нэг 3 сая хүнт. Малайзиас хөөгдсөн хэдэн хятадууд. Юу ч байхгүй. Ямар ч тэднэрд мэрэгжил, боловсрол, хэл ус мөнгө байхгүй. Хийх ажил байгаад байгаа шүү дээ. Тэгээд тэр 3 сая хүн дундаас нэг ерөнхийлэг сонгосон. Ли Куан Ю гэдэг ерөнхийлэгч. Тэр Ли Куан Ю 40 жилийн дотор Сингапурыг хөгжилтэй орны танд авчихсан. За яаж одоо сайхан яа. Байгалийн баялаг байхгүй юу ч байхгүй. За тэгсэн чи яасан? За одоо яг зөв. Яасан бэлээ? Тэгээд тэр хүн авчихсан байна. Тэгэхээр тэр хүний хийсэн. Тий, яасан бэлээ? Хийсэн. Тэгэхээр одоо үнэхээр юу ч байхгүй ард юм чинь бусдаас тусламж гуйдгийг шүү дээ. Одоо бид нар ч гэсэн манай дарга нар гадш явахаар бол юм гугаал явдээ. Тэгэхээр тэр англичд тандсан бил. Одоо бид нар туслаач ээ. Бид одоо ингээ улсаар агуулчлаа. Одоо бид нарт юу ч алга. Бид нар туслаач. Англичд нэг хоёр болзол тавьсан. Нэгт тийм ээ. Та нар манай үндсэн хууль, эрүүгийн иргэний эдийн засгийн бүх хуулийг тэр чигээр нь копирайт шууд ав. Засч болохгүй шүү засварч. За дараач асуудал. Та нар хоёр дахь хилээ англи хэл болгох. Төрийн албан хэлээ англи хэл болгоо. Бид нар тэгэхгүй танаа хятад хэлийг сурч чадахгүй. Ядуу улс нь тэрийн авах уу, баян улс нь одоо англичууд хятадар ярих уу? Хэцүү шүү дээ. Тэгвэл ядуу улс чарахгүй тэрийн бодож бодож байгаа тэгээд авахар болоод тэг англич за
Танай хоёр нөхцөлийг би төлөө зөвшөөрлөө. Би давъя. Тэгээ авсан баг. За тэгээ авсан чинь англичууд бодож бодож байгаа. За окей. Ингээ манай хууль бүх юмыг авсан бол одоо бид нар танарт яаж туслахаа бид нар шийднэ. Тэгээ шийдлээ. Тэгээ яаж туслалаа? Хоорондоо би одоо ингэ чи нэг чам нэг дутагдал байна. Наад чинь нэвтрүүлэг маань цагтаа сойл байхгүй. Яах юм бэ? Сагийн сонгочихгүй да. Ямар боломжгүй дээ. Боломжгүй. Боломжгүй. Судлаа яриад. Боломжгүй. Эргэтэй ирэхгүй юм зөндөл. Боломжгүй. Одоо тэгээд мантаа сэлэх юм болно шүү дээ. Цагийн дараа багтвал бүр хасаа ичихгүй. Хоёлаа яриагаа өнгөрөөч тий. Тэгээд Сингапур улс яасан бэ гэсэн чинь англичууд заа заа Bridge Patrolling оруулчих Сингапур л. Ингээ Bridge Patrolling Сингапур улсад Синтоза гэдэг арал дээр нефт урсруулдаг маш том үйлдвэр үүссэн. За хоёр ус онгоц гэсэн Сингапурчууд. Ус нь тэр ячааны онгоц. Тэгэд Арабаас Дубай Арабын Эмиратаас нефт зөгөөд нөгөө нефтийг боловсруулад бүтээгдэхүүлсэн байна. Тэгээд жилийн дундч орлого нь Bridge Patrolling-ийн $380 млрд. Тэрнээс Сингапурчууд Батур гээд 20 миллиард 28 миллиард за яг үнэн татвар авдаг. Яг үнэн энэ. За ингээд мөнгө тэнд эргээд ирсэн чинь яасан бэхээр Английн банк, Америкийн банкуд тийшээ орсон. Тэнгүүд тэд нар яасан өндөр офисуудаа барьсан. За тэд нар орсон чинь хойноос нь дагаад том зочид буудлын сүлжээнүүд орсон. За. За тэгээ байж итл яасан гэсэн чинь Японууд Сингапурд 100 жилийн концессийн гэрээгээр онгоцны буудлыг барьж өгөөд өшөө Японы 5 том дэлгүүрийн сүлжээ дэлгүүрүүдэд оруулж барьсан. Такашимая, Мицкоши, Исатана, Сого гэдэг ингээд бүгдийг нь барьсан. За, яагаад энэ бүх юм ийм юм төрвэ? Сингапурчууд тийм ухаантай юм уу? Тийм их хүндэр боловсралтай байсан юм. Тийм их хүндэр мэрэгжилтэс. Үгүй. Ерөөсөө хууль байсан. Итгэсэн баг. Үгүй ээ, хууль байсан. Хууль за итгэ. Тэр хууль өнөөдөр Англи Америкийн хууль маш хатуу хууль байхгүй юу? Бид нар үндсэндээ хуульгүй орнд амьдарч байгаа гэгээд бодчих. Зай. Англи Америк, Япон, Солонгос хууль бол одоо манад бол хууль ярихгүй гадны халуун хөөж явуулах гэдэг нь л 23 настай хөөгд эхэлчлээ л дээ. Маш хатуу хуультай. Зай Англи бол маш хатуу хуультай. Бид бол хуульгүй амьдарч яах гэж бод. Өнөөдөр манайхаа офшор ярил байгаа. Баяр цогтын хулгай дээрм авилгалын тухай ярил байгаа тийм ээ. Яг үнийн хэрэгдэр манах нэгээгүй шүү дээ. Америк нэгдсэн улсаас тийм ээ энэ коррупци эсрэг энэ хууль бусны мөнгө угаалттай эсрэг конвенц хууль тогтоомж гаргаад тэр нь манахыг хүчээр оруулсан. Тэгээд тэндээс манай гадаадд байгаа авилгалын луврын мөнгөнүүд хин хин хэдэн төрхтэй байна тэр мэдээллийг маш нөгсөн. Ойлгосноо. Өнөөдөр Хятад Шижинпи яагаад бариад байгаа юм? Тэр их авилгал хулгай луур дээр юм хэлсэн. Америкд л гаргаж өгöd байгаа шүү дээ. Тэр мөнгө хулгай хийсэн улсуудыг. Тэрнээс Хятад өөр бариад байгаа юм. Дахиад хадуураа явуулчихлаа л да. Хойлоо нөө. Хадуурх биш. Энэ айгүй бодит факт зүйл л юм. Тэгээд хойлоо Сингапурын хөгжлийн тухай. Сингапурын хөгжлийн нууцыг ярьлаа. Нууц нь юу гэхээр хуулинд байгаа юм байна. Хууль зүйн орчинд. Хууль айгүй чухал юм байна. Улсынхаа манайх өнөөдөр язгуур хэлээрээ ярихгүй байхыг зөвшөөрсөн биз дээ улсаараа. Одоо ийм байна л да. Энэ бол асар том ихтэй мөн шүү дээ. Танаа камер маань бид гурав байж гэн. Тэгтэл биш дээ. Би камер манаас ч мөнгө зээлээд. За. Тэгэд чамаг энд байж хоронд чимээг өхөн шотчгоод чиний байшин худалдаа тавьчихжээ. Яагаад гэсэн чи байшингаа банк нь бас өртөө байж. Тэгэд би өнөөдөр ирэн гудлаа. За одоо чи гар энэ башин гас. Уг нь би өөрөө нэг баян хүн биш байгаа аахгүй. Бас л зээл аваад авчиж байгаа хүн. Яг тэрнтэй адилхан эрдэнтийн 49-ийг тэгж болох уу? Болохгүй шүү дээ. Маш олон хуйлуудыг зөрчиж байгаа аахгүй. Эрдэнтийн яриад шүү дээ. За дараагийн асуудал чи гадаад ирсэн гэж байна. Тийм ээ. Тэр нэг хятадын компани нэг алтны ордон дээр бүх юм боллоо. Тэг. Хоёр хятадын компани хоорондоо хэрэлдээд шөө манай дарга нарт авилгал луур өгөөл тэр нь баригдаад ийм хууль зөрчсөн ажил хийсэн учраас тэнд манай хууль хяналтын байгууллага арга хэмжээ авсан. Тэгэн гол тэрийг талинд болоод ерөөсөн Монголоос хөрөнгө оруулалт бүгдээрээ гарах нэг гашгараад байж болохгүй байхгүй. Гадныхан орж хууль зөрчсөн бол гадныхан гэж хэлэхгүй байгаа юм. Ятад гэдэг юм. Таникч бас янз янзар хүмүүсээс аль эртнээс л янз янзар хэлж ирсэн. Янз янзар ямар надад хятад гэж үү? Тий. Уучлаарай өөртөө очиод тэгвэл Дэнийг харин тийм ээ би таныг дэж хэлээгүй. Дэнийг шинжилүүлсэн чинь харин та хятад гэж өтгүүлжсэн хүний нэг цэвэр Монгол юм билээ. Харин тийм та өтгүүлжсэн хүний нэг.
одоо энэ ярьж байгаа хүмүүс өөрсдийн гүтгүүлж ирсэн хүмүүс бүгдээр хэлдэг юм шиг. Тийм учраас гүтгүүлж ирсэн хүн болохоор ч юм л хэлж байна. Энэ олон ингээд хятад гээд ерөөсөө юу ч хэлдэг Дубай яаж өгдсөн. Шинэл бас л бусдад итгэсэн. Яг хуулаа сайн хийсэн, сайн үрдүүлсэн. Өөрсдөө юу ч чинийг ийм юм ярьж байна л да. Бусдад хамтарч чадж байна. Чи өгчөд байгаа орнод бусдад хамтарч чадж байгаа. Тэнгэр газар шиг юм яриад байна л да. Чи дөнгөж нэг ихэс төрсөн гинэн юучгүй тийм ээ зөвхөн ээждэг итгдэг ээжийнхээ үнэрийг үнрээр ээжигээ таниад ээжиг хөгч байгаа хүүхэд шиг мэрж штэ ингээ итгэл гэдэг юм дээр ус сөгцсөн гэж биш юм аа хамтар чадна гэж хууль юм дээр тэр чинь юун дээр үүсдэг юм бэ хууль чинь сахилга бод ажил хэрэгч болох хэрэгтэй юм аа та одоо төр өрлөсчээсэн хүн штэ наад чинь ши буруу ярьж байна хууль хин хийдгийн итгэл үнэншил гэж байхгүй хууль хин хийдгийн бэ хүн хүнд итгэл гэж юм байдаг юм уу? Байхгүй. Тэгээд итгэлтэй хүн хууль хийдэг юм шүү. Үгүй яа. Тэгээд хууль нагтаж байгаа юм уу? Хүн нагтаж байгаа юм уу? Манай өнөөдөр энэ хуулийг чинь энэ өнгөрсөн одон ийм их хурлын нөхцөл хийж байгаа шүү дээ. Чи та одоо төр барих гэж байгаа юм ийм ярьж болохгүй шүү дээ. Харин чи харин ийм. Тэгээд хүмүүс ингэ надад дуртай байдаг юм аа гэд ингээд ийм юм ингээд дүгэж ээжэс гарсан хүүхэд шиг юм би тээ. Та намайг тийж дүгэж болно уу? Харин тий би та олон нийтийн төлөөлөгч байгаа энэ Монголын төрийн чинь бас нэг жоохон би тэг дүгэж юм. За ингээд өнөөдөр бид хууль зорчныг сайжруулах хэрэгтэй юм байна. Ойлоо энэ дээр харин тохирчий. За. Тийм тохирчий гэж хэлэх. Тэгээ би одоо зэгцлэх хэрэгтэй юм байна. За. Энэ бол буу дээр мэддэг усуу нэг тийш нь болох хэрэгтэй юм байна. За тийм ерөөхдөө ойлгомжтой. Тэгээ нэг л асуулт байна. Популизм гэж юу юм? Чага дарга. Популизм гэдэг чинь ер нь улс төрчдөд илүү тогсон тийм том ёс доо. Тогсон. Тэ. Хэрэгэлдэг юм шүү та нар чинь. Чи та нар ч үг гэдэг нэг тийм надыг энэ улс төр гэдэг маань би энэ улс орныхаа төлөө санаа зовж санаа тавьж явдгийн чи популист гэд надыг дормжлох гээд байгаа ухаан тийм байна л да. За тийм бол үгүй яриж байгаа шүү дээ. Санаа чи амар тэгж бодоо. За бодчих. Та популист гэдэг нь л олон долоо юм яриад энэ улс төрчдгийг шүмжлээд байдаг гэж бодоод тах шиг байна. За улс төрч хүнийхээ би үргийг биелүүлж явдаг аа. 7 сарын 1-ээр 4 залуу Баяр гэд ерөнхий сайд маань цагдаагийнхаа дарга амар болтод үүрг өгөөд 4 залууг буудаж 20 хэдэн залууг шархтуул овоогийн та босгосон шорон даваачиж хийж хахад жаргал сайхан өмөрч явсан. Таны босгосон овон дээр шаазгаа очиж суусан. Өмөр за би яриа дуусчихоо. За тэгэхээр тэр цуглааныг зохион байгуулсан хүн Элбэгдорж Уянга Магна одоо ерөнхийлөгч болсон Бат Тулг эн Батсандын эн хэдэн хүмүүс зохион байгуултаар тэр цуглааныг хийжсэн. Үгүй та байсан шүү дээ. Аварга яга хэлгүй. Би яриад дуусчихлээ. Чи одоо нэг гудамж чинь наран туул зах дээр байгаа юм шиг хүн дайраад тах. Үгүй би чинь би адилхан л артүнийлэр ярьж шүү дээ. Юм тайлбарлаж та түрүү шулуухан ярих хэрэгтэй. Чи тэгээ яц ингээл ингээд. Үгүй эх хүн тустаас байл гэж та хэлсэн. Тустаас яриа л даа ойлаа. Үгүй би чамд ойлгомжтой юм ярил. Үгүй та тэг өөрийгөө яга хэлгүй байх тийм. Юм ойлгохгүй болохоор ч ойлгож өгөх гэдэг. Үгүй та өөрөө байсныг л хэлж шудраг ярина. Тэн дээр таач байсан. Би байсан. Бүгдээр байсан. Аа тэгвэл таач гисэн бас би зураг аваа явьчихсан. Таны зургийг аваа явьчихсан. Тэр хутлаа. Таны зургийг аваа явьчихсан. Чамаг шалгах юм шиг. За. Тэр бол хутлаа. За за. Тэр өөртөө зохион байгуулсан тэр хэдэн хүн би. За. Тэр хэдэн хүн биш бид хэдэн хүн. Магна миний машиныг тойрог дээр байсан машиныг сонгуульд сонгуулийн сурталчилгааны материалаа хураагаад явьчихсан машиныг аваад хувьсгалт намын байрны гадаа авчихсан байдсан. Өшөө цагаан холбоо. Чулуу ачаанд аваад ирсэн зургтаа. Багчаад тэгээд машины аккумулятор дуусгацсан байна. Би 4 цаг манайхантай ярьсан чинь машин тэнд байна гэхээр нь гарга гэдгсэн гаргасан чинь машин асахгүй байна гэсэн. Тэгэхээр би өөрөө оцсон. Би яагаад тийш оцсны юм түүхийг ярьж өгч юм. За дараа нь тэр өмнө машина бийг хөөж гаргасан. Дараа нь Магна Батсанд нь хэлсэн. За энэ асуудлаа одоо 5-6 цаг гэхэд одоо болоо. Ягт тэр энэ хавар бүх аригчин төлөгч очоод наатах чинь ардын намынхан санаатагаар наатах чинь үүмэн болгоод дараа нь таныг буруутганаа. Тэгээ та болиулагчсан туг дарцгаа ягаа тараацсан. Намынхан туг дарцгийг. Тэгэхээр тэр машин дотор явж ирсэн юм аа. Тэр машин чинь миний тойрог дээр сонгон хайрхан дүүргэдэг. Тэр хүмүүс өөрсдөө аваад ирсэн юм аа. Тэр машин дотор хураагаад тавьсан байсан тугийг Уянга Магна Бацандан гаргаад тараацсан байсан. За ёо. За. Энэ нэг асуу. За яг вэ? Тэгээ би цуглаан хийх нь буруутгаагүй. Зөв шүү дээ. Сонгууль хууль бусаар авж байгаа. Үндсэн хуулийн бусаар төрийн эрхийг авчихсан шүү дээ.
Тэгээ тэрнтэй тэнцэх нь юу н буруу байгаа. Үндсэн хувьд нь тэнцэхэд заасан баг шүү. А гэтэл нэг санаатаар өмнө болголоо шүү. Энийг хийсэн Санжин Баяр цагдаагийн дараа амар улт хоёр зөвхөн байгуулсан шүү. Энийг тэ өөрсдөө хийсэн тэд нар. Тэр өмнө аль хэдийн тарчж болгосон. Тэр өмнө байж байгаа хүмүүс одор ихэнх нь тагнуул цагдаагийн ажилтан гутлаас. Амар улт эднээс бол би амар ултад тухайн үед улсын их хурл дээр хилж илээ шүү. Тэ. Арчлын боёнд та энэ генерал цолыг авч үзсэн. Арчил гэж юу вэ гэхээр энэ бол эрхчлөө тусгаар тогтно. Тэгээ та яагаад энэ эрхчлэн юм эсрэг буу гаргаж бууддээ? Яагаад? Тэм учраас та бол ноцтой хүний эрх зөрчсөн. Тэ чи онцгой байдал зарлсан. Онцгой байдал зарлсан. Үгүй ээ. Зарлахаас өмнө буудаж авсан ш, дараа нь онцгой байдал зарлсан. За яан цаасч. Тэгээд нөхөр амар болд чамаас энэ генерал чи эрт дээр хурааж авна. За эрт дээр хоёр үлдсэн амьдралаа шоронд өнгөрөх хэрэгтэй гэсэн чинь энэ хүнд нэг шоронд суусан болоод гарсан бэл. Энэ хүнд аа. Тэ, хүнд нэг хайрцагны үйлдвэр дээр. За. Тэ. Жирийн ард иргэдийн хүмүүсд өлсгийн хэрээр, даархын хэрээр нэг тавхан төгрөг хулгай хийгээд тэгээд тэргээр нэг талхмын булан авч идээд баригдаад шоронд 5-10 жилийн ял авч байгаа. Тэр үнэ. Тэ. Яагаад хөлтөгш үлдсэхгүй юм? Яагаад дөрвөн хүн буудлаж ялуулчихаад тэгээд юу ч болоогүй юм шиг хаалцад явах гэсэн. Яг ийм тгшүүлжилдэггүй ийм нөхцөл байдал байгаа учраас танд ингээд ихтгэл найдвар итгэж байгаа юм шиг итгэж байгаа. Тэр үед би яагаад тайлхгүй. Тэр үед би намын дарга юм. Би телевиз радио, Игэл телевиз, 25 дугаар телевиз. Би тэр залуучуудын талд. Би тэр цуглааны талд үг хэлсэн. Тэ. Үндсэн хуулийн бусаргаар төрийн эрхийг авч болд юм уу? Яагаад энэ хүмүүсийн эрхчлэлийг талдж байгаа? Яагаад энэ залуучуудын амь насанд талдж байгаа? Үндсэн үеийн гуравдугаар зүйл дээр байж байгаа. Ганцаараа хэлсэн шүү. Бус намын 32 намын дарга таг чиг чичрээд гэртээ нуугдаад хэвтчихсэн. Нэг ч үг ган хэд дуурааггүй. За. За энэ дараач асуудал. Хоёрт одоо нэг кино байт юм аа. Надад тэр кино их таалагддаг. Одоо нөгөө манай эмээ өвөнөрийн тухай нөгөө Сүхбаатар чай болсон Данзан бодоо. Данзан бодоо хоёр их хурл дээр их гоё үг хэлж байгаа байхгүй. Эргэн баян бол улс баян. Шэдсаар л гоо улс мэт бид төгчих ёстой юм шүү. Гэж хэлээд тэр хурлаас гараад баригдаад тэгээд буудулж байгаа. За ингэ байж хэтэл чай болсон. Тэ мэ? За. Тусгаар төгтнөлөө. Хэзээч хэнт ч өгч болохгүй шүү. Энийг амнаас илүү хадгалж авч яваарай. Би эргэж ирэхгүй байж магадгүй шүү гэд Москвад очиод алуулаад эргэд төмөр авсанд ирж ийсэн. За. Тэмэд. Тэгсэн. Тэр үеийнхнийгээ ингээ харцуулаад өнөөдрийн Монгол ардын намын дарга нар удирдлагууд байсан энэ нөхдүүдийг харахаар ойлмар санагддээ шүү дээ. Яан да яан. Яан. Тэр түүхэн бичиг баримтын дотроос та нар Сүхбаатар нэг ширхэг талхуулгаа хийгээд идчихв гэж олсон уу? За хоёлоо одоо уянгалахгүй юм. Дандан хулгай хийж одоо хоёлоо уянгалахгүй. Энэ яг хизэнээс юм болсон. Өнөөдөр энэ дарга нарыг яг энэ хизэнээс юм болсон. Ягаад одоо энэ намын завхарлууд тий? Ягаад энэ улс төрийн намууд та нар шиг ийм залуучууд тий. Ном уншихаа болоо. Юу сонирхоо болоо. Тэгээд дарга нарыг айлтан дагалдаж гүүгээд ардын намыг төрийн эрхэнд гаргаад байгаа ч ийм байдал төрөхгүй да. Ардсан нам хоёрыг ойлгож байна уу? Юусе яг болж байгаа юм л энэ шүү дээ. Бүгд найрамдах намыг сонгодог байж тээ. Тэгсэн бол аль хэдийн бид нэр нэлээ юм өөр та нар ямар хуулийн зохицуулт хийх вэ? Оо бид нэр маш их юм бэ. Тэгээ асуугаар хэлэхгүй. Довчхон нэг юм хэлж шít. Бид цалингийн 1000 доллар болгоноо. Тэр. Тэ. Энэс эхлэн. Уучлаарай. Оо гоё юм яриад цалингийн үгд. Эхэд цалингийн хүмүүсийн орлогыг л жагадраа. Цалингийн үгд юм баялаг бүтээгч өгдөг юм аа. Үгүй шүү дээ. Хий өгдөг. Үгүй шүү дээ. Хий өгөх юм. 1000 долларын цалин хий өгдөг. Монголын төр өгдөг. Төр хаана өгдөг? Төр. Монгол банкнаас арилжааны банкудаа хаана өгдөг? 1000 долларын цалин. Одоо харин бид нэр гаруул өгдөг болсон. Асуудал тийм ээ. Одоо монголчууд иймд итгэхээ болсон. Ойлоо одоо ч бодтой юм юу? Монголчууд харин миний энэ үгэнд итгэж байна. Яг тэгэж би одоогоос 10 жилийн өмнө 300 долларын цалин өгдөг. 10 жил танд 10 жил өмнө итгэдэг байсан ба. Одоо ийм худлаа ямархаа болсон. Чамд итгэж байгаа юм байна. Одоо чиний яаж хэлэхгүй ичих аргагүй.
над итгэх албагүй би асуудаг танаас асуудаг надад бол итгэж чамд бол итгэхгүй за танд итгэж байгаа та ястаа би тань зөвлөе ийм итгэдэг ард хүн байхгүй болж байгаа шүү би байна шүү өөр хүмүүсийг бити юм утоп руу явуулах хүмүүс хэрсэн болсон шүү ийм 1000 долларын цалиу гэн та ийм байхгүй бол 1000 долларын цалиу гэдэг 10 долллараар амжирах уу би тэгж хэлээгүй. Та одоо улс төрийн нам, улс төрийн сонгуульд орохдоо яг ч орох. Дураараа дураараа юм яа. Хаана мэдэх юм бэ? Амьдрал сайжруулахгүй төлөө орох юм уу? Намын дарга хүн. Та ч сайд байсан ч юм. Гүүг чи ямар тэнэг залуу юм? Ямар айхтар тэнэг юм бэ? Би ийм ухаан бодлого болохгүй гэж бодсон. Би тантай ийм гэж бодсонгүй. Улс төрийн намын дарга хүн амынхаа орлогыг нэмэгдүүлэхин төлөө улс төрийн ажил хийдгийг шүү. Гүү харин тэгээ ямар ажил хийхгүй. 1000 доллар хийхгүй хийхгүй. Яг л тэгэж Чааныг өөрөө даваад утаагаад тутлаа гойлоод мушгин. Тэгээ мушаас зөвхөн сонгууль шийдэл байхгүй танд. Өө байхгүй. Тань зүүнийг тоол. 1000 доллар гэдэг тоол байна танд. Бага бага. Юугаа хэлэт хэлэт. Чам нэг энгийн жишээ дурдчих. За хэлчих. Одоо 70 сая малтай болох гэж байна. Өнөөдөр Австрали улс 60 сая малтай. За. 60 сая малтай зөвхөн мал аж ахуйгаараа 20 миллиард доллар олдог. Тий. 60 сая малаас А бид өнөөдөр 70 сая малаас дөнгөж 7-800 мянган доллар хөрхүүгүй юу мөнгө олдог. За яагаад? Яагаад тэгэхээр Ардын нам, Арцсан намыг сонгосон учраас. За. За яг хөтэ ерхий утгаар нь бол хэмэл тэд нар маань сайн бодлого хийж чадахгүй байл та яг үүндээ. Тэ. А тэгвэл та. А бид нар тулд ёстой янзын мундаг бодлого байна. За тэгээд хэлээч тэ. Хэлэхгүй. Тэр их юм бол тэр их юм бол цаад болчин бүгдээр дотчих худлаа яриад хүүгээд явна. Тэр юм би мэдж байгаа. Бид нэ одоо би бүр ингээ хуураа сурцсан. Одоо энэ ингээд ахнар. Одоо та хэдийн ус төрч. Гөө дүүнд чигсэн бандаж тулгаас дөндөө сулхтлаа штэ. Чи болдоо ахнар гэж бид нар л бас бид. Бүр ингээс хүмүүстэй дөндөө сулх юм яриад. Тэгээд хүмүүстэй таалагдах юм яриад. А ингээ ярьчихвэл бид нар намайг дэмжичин. Гараал тэгэл шал өөр. Та хэдэн жил хэд хуурч байна? 16-нд арцсан дэсс юм шээ. Би тийм худлаа ярив. Би таны бичлэгийг бүр та өөрөө би энд цаас энэ үзүүлсэн шүү дээ. Энэ би одоо хэлсэн. Одоо тэгсэн чинь болно. Ах арчлал хэрэгслүүний төлөө тэмцэж чинь би эднэр санхүү яаж ирсэн? Батүлд гой мөр өгчсэн ч гэсэн сүртэй сүртэй ярьлаг өгөөл явж ирсэн. Арчлалын төлөө гэдэг. Тэгээ одоо шат эсрэг юм ярив. Худлаа юм уу? Үнэн бах уу? Худлаа. Би одоо хараагүй болох юм. Худлаа. Тэгэхээр ийм байна л дээ минь дээ. Чи өөрөө нийгэмд юу ч бүтээгээгүй. Нэг юм аппарат өрчөөл болсон болоогүй зураг заавал явчихсан л баггүй. Тийм учраас одоо жоохон ажил хийж байгаа юм аа. Одоо жоохон ном уншаа. Ажил хийж байгаа юм унш. За тэгээ унш. Ийм болчдөг байхгүй. Чинь оюуны хөдөлгөлт болчдөг байхгүй да. Тийм учраас юм сайн биш. Тэгээс та нарын эсрэг би унших шиг л болж байна да. Та нарын эсрэг шүү. Өөрөөх эсрэг л уншиж байгаа байхгүй. Та нарын эсрэг. Тэр худлаа битгий юмыг харлуулаа. Чи бүх Монголын түүхийг харлуулах гэж байна. Тэнгэрээ байх юм шиг битгий бодоо. Чи Монголын түүхийг харлуулах гэж ярьлаа шүү. Та монголчуудын битгий болсон Скватар фашизм юу та нар яаж амьдарч ирсэн гэж ярих юм хэлсэн. Сайхан байсан юм уу та хэлээ. Сайхан байсан. Тэгээ яг гэж сайхан байсан бол сайхан байсан бол яг гэж би сайхан байсан бол яг гэж бид нар өлсөөгүй дараагүй боловсрол эзэмсэн эрүүл мэндтэй сайхан байсан юм уу сайхан байгаа юм бол та яагаад одоо ингэ яваад байгаа та бүтэн хутлаа яриад хүний амьдрал чи харин битгий хутлаа яри. Хэлбэл дүрсээр бусдыг өрөө зуруу татхаа одоо бол Тэгээ нэг юм гол нэг л тоосан микрофон барьчаад утлаа ирээд ээж болохгүй шүү дээ бас. Дараа чи асууд. Тэр юм байна мэ хөө. Зүгээр амраа чалчих нэг асуудлаа. Морин дээр суугаад толсгол хийх амархан. Мориноос суугаад төр улсаа төхнүүлэх үл хэцүү. Таас тэн дэр сайн. Ойлгож байна уу? Тийм учраас чиний ярих бодол санах хоёр чинь тэнгэр газар шиг зөрүүтэй байна. За яа. За арчлаа. Монголд арчлын салхи ирснээр бид нар бас олсон юм бий үү? Бага. Бага. Алдсан юм бас их байна уу? Байна. Байна. Юун дээр гэдэг танаас суугаад хэлэхгүй. Үгүй би хэллээ шүү дээ. Боловсруулаа алдчихлаа. Эрүүл мэндэ алдчихлаа. Наадад нийгмийн шударга ёсыг алдсан мэддэм үү? Нийгмийн шударга ёс тогтолцоогоо алдчихлаа. Тэ мэ? Ажил дүрээ өлегтөө өндөлгөж босгож өгжүүлж чадсангүй. За тийм. Тэ мэ? Тийм. Гэт энэ юмнууд ч би шам тодорхой хэлж өгөхөд хад чи чинь сонсхийг хүсэхгүй. Тэгээ наад хүн. Гэхдээ наад хүн сонсохгүй би нэг энэ яагаад улаан өгтэй ингэ. Өө та суур шалтгаан хэлэхгүй шүү дээ. Дандаа дага үр дагав яриад. Суур шалтгаан нь үнэхээр яагаад тийм болцсон тэгвэл. Тэгэхээр чи одоо хаана ингэж ярилцлага хийх бэлтгэлээ дий. Наран тул дээр очиж амьтантай хэрүүлж бэлддэм. Тийм тийм.
Тэгээ харин тийм л маягаар хацаад яриад байна. Үгүй та хараад шалтгаан танаас асууж ин би. Та ямар тодорхой шалтгаан? Би шалтгаан хэллээ шүү дээ. Шалтгаан биш үү? Наачин гарсан үр дагавар. 1990 онд уг нь энэ ардын намын нэрийг бариад явж байгаа хулгайчингуудыг 1990 онд энэ намыг хаагаад түүхэнд алтан үсгээр бичиж үлдээх байсан нь энэ нөхдүүд ардын намын нэрийг барьж ард түмний итгэлээр тоглоом хэд дормжлоод энэ улс орны чинь хулгай хийгээ запруулаад байх болчихлоо. За юу? Би энийг хэлж дээ чам. За дээр нь арчил ярьсан хэдэн хулгайчуд бас бий болсон. Жинхэнэ бодит жинхэнэ арчил байхгүй болчихлоо шүү дээ. Үгүй хэлж болох уу? Засаж болдоггүй. Тэг байгаа л дээ. Энийг засахын тулд бүгд найрамдах нам дараачийн сонгуулиар болж өгвөл олонх болж энэ хоёр намын гаргасан алдаа төвтлийг засъя. Яаж? Оо, яаж гэдэг нь чамд хэлсэн. Улгай хийсэн дарга нартайгаа хариуцлага тооцоё. За. Дараа нь иргэд бүгдээрээ нийгэм нийтийн ажил амьдралд оролцдог болъё. Яаж? Аа, бүгдээрээ ажил хөдөлмөртэй бол, ажил хийдэг бол. Яаж? Хийснээрээ цалиавдаг бол. Хаана ажил хийх юм? Ажил хийвэл 10 дахин ажил хийя. Тэрнээс нэг юм хийчихэд 10 дахин ажил хийх. Ажлын байрыг яаж цалинэхэж? Одоо харин сайхан яриа болж шүү дээ. Ажлын байрыг яаж нэмэх юм? На инкэр хоёлаа айгүй урт удаа ярина л да. Гэхдээ яг зах тухаас нь ярьж болох юм. Мал аж ахуйн салбар өднө татъя. Малын эрүүл мэндийнхээ асуудлыг зөвцлээ. Олон улсын мал эмнэлгийн стандартыг бий болгож оруулъя. Одоо манайх гэсэн хангалттай экспортлж байна. Би болгож оруулъя. За сая нэг энэ жил нэг хятад жоохон мах авлаа. Тэм учраас махны нөөцгүй олцоод мах нь одоо 12 мянга удахгүй 20 мянга болох юм билээ. Тэ мэ? Тэ. За тэгэхээр энэ бол зохион байгуулалтгүй хариуцлагагүй бас болж дотоодод махны үн дотоодын хэрэглээний үн өсөж байгаа маа. Бол зүгэл гадагшаа маха өндөр үнээр зараад дотооддоо маха арай жоохон хямдхан үнээр хэрэгэлдэг байх боломжтой. Энийг бол зохион байгуулалт зохицуулах хэрэгтэй маа. За хэлээ. За энийг ярина. Ярьчих л да. Айгу. Энийг ярина. За хэлчихээ. Одоо энэ ардын намынхын төр үлж байгаа учраас аваад бид нар ингэх гэж байгаа. За тэгээд сайн л өстө Монголын ард юм. Монголын ард юм л хожин штэ. Сайн л өстө. Санаг нь хилээд өгчөө штэ. Би чамд нэг юм хэлье. За. Бид нэр би одоогоос 10 жил өмнө нэг санаа гаргасан байхгүй. Жишээ нь нэг хөтөлбөр дээр тий тэр нь үхэхээр 10 жилийн сургуулийг 12 жил болгоё. Сүүлийн 3 жил нь залуучуудад 3-аас 2-оос 3 мэрэгжил эзэмшүүлээ. Хөрөнгө чадвартай болсон жилийн дунд сургуульд багтаа жолоочийн мэрэгжилтэй болчих. Одоо совлогчийн мэрэгжилтэй болчих. Тогоочийн мэрэгжилтэй болчих. Мужаанч болчих. Төмөрийн одоо токч юм фрезерч гак нурчны мэрэгжил авчээ тийм ээ барилгын мэрэгжил эзэмшчээ ойдлч юм болчээ энэ хүний амьдралд хэрэгтэй мэрэгжил мөн үү мөн гадаад очиод юу хийдгийг энэ мэрэгжлийн дагуу л ажил хийдэг манайх тийм биз тэгэхээр энийг 10 жилд нь олгочихё гэсэн чинь яасан гэж ардын намын ардсан намын нөхдөд энэ мангарууд нөгөө 12 жилийн сургуулийг 10 жилийн сургалтын хөтөлбөрийн 12 жил болго сунгаад тэгэл нөө мэрэгжил эзэмших тухай авч баг болгоцсон. За дээр хүүхдүүд өглөө гараад хичээлд яваад өдөр жингөө хоолсон хоол идэхгүй орой аав ээжиг ирэхэд нэг юм хоол идчихэв. Болсон дээр хүүхдүүд их ядарч хүний сонголт яах юм бэ? Тийм үү? Ханалт тийм бэ? Дунд сургуулийг өдрийн цаа хоол ундтаа болгоё гэсэн. Дахиад энэ минь аваад яасан? Нөгөө сургуулийн захирал нэг хитэн үн нийлж аваад өөрөө бизнес болгоцсон. Нөгөө чинь жинхэнэ утгаар нь хэрэгжүүлж чадаагүй. Өнөөдөр Америк шүү дээ. Өнөөдөр нөгөө чиний яриад байгаа капиталист Америк чинь хүүхдүүдэд сургуулийн автобустаа хөргөж өгдөг. Хүүхдүүд нь сургууль дээр хоол иддэг. Өдрийн баг тэ талаас илүү шүү дээ. А бид нар өнөөдөр тэгч чадсан уу? Чадсан гэж. А энэ санааг би гаргасан юм аа. Тэгсэн чинь ардын намарсан намж авч гуйлаад нөгөө өдрийн хоолыг хувийнхаа бизнес болгоцсон. Чанаргүй олоор хөнгөт олддог. Та тийм сайхан. За нөгөө 12 жилийн сүүлийн 3 жил нь мэрэгжлийн зөвшөөрлөнг гэсэн байхгүй болгоцсон. Тэгэн гутлаа өөртөө энэ баахан хулхны хувийн дээд сургууль нэртэй юмнууд байгуулад хүүхдүүдээс мөнгө аваад ямар ч боловсрол олохгүйгээр хуурам зэвлэм өгч байгаа. Цаадуул чи ийм юм хийгээд байгаа учраас би энэ хөгжлийн хөтөлбөрөө цаадуулт чи өгмөөргүй. Үнэхээр энэ хөтөлбөрийг аваад хэрэгжүүлж байгаа бол окей би дэмжиж чинь.
За сайхан нууц хөтөлбөрт амжилт хүсье. За ингэ нууц хөтөлбөр биш юм аа. Хөгжлийн хөтөлбөр юм аа. Нууц хөгжлийн хөтөлбөр. Тэгэхээр чи нэрийг гуйлж байна. Тэгэхээр чиний нэг нэвтрүүлгийн ээцгүүл хэрэгжүүлэхэд хэрэлдэж тэгжээд нэг хэдэн хүн үг сольсон болоод тэргээрээ айгүй алдартай мундаг одоо фейсбુક дээр өөрийн сайтаа ажилуулна гэж бодоод байгаа шүү. Та яг тэгж явд юм уу тийм? Та нар тэгж яваад байгаа. Тэгэхээр би бол тэгж явд. Би юу? Би танаас асуу таарах. Би үхэр илүү хүмүүс юм хүрэх гэсэн мэдээллийг үнэн зөвөр нь яг бодит цаг хугацаанд дэрн. Тийм мэдээлэл хүргэхээр та яга хариулахгүй тойроод байна. Би чамд их энгийн зүйл хэллээ шүү дээ. Би хөтөлбөрүүдэд ингэ яриад эхлэх юм бол ардын нам арцсан нам хоёр хувааж авч ичээд хэрэгжүүлдэггүй маа. За юу? Монгол хүний төлөө хөтөлбөр хэн гаргасан бэ гэхээр бүгд найрамдах нам гаргасан шүү. Тэр энэ өнөөдөр арцсан нам хуулж авч хаад тэм нэг иччихгүй явж ирсэн нь би мэдхий. Тэгэд хэрэгжүүлсэн юм байхгүй. Тэр юм уучаас л энийг хэлэхгүй байна. За за ойлголоо. Ер нь хэрэгжүүлэх бүх хөтөлбөр бол тодорхой байгаа. Минут секундтай. Тийм юм байна. Орлого зарлагтайгаа. А зүгээр бид нар бүгд наймдах нам ялчих юм бол яг вэ? Та нарын цалин нэг дунд цалин $1,000 болох юм. Сонгуулиар нэг эрх хүч мөрийн хөтөлбөрөөр зарлах юм билүү дээ. Мөрийн хөтөлбөр хэрэгжүүлэх аргын нь бол зарлахгүй. А хийх хөтөлбөрийн үр дүнгээ шууд хэлээ явуучих юм уу? Тийм. $1,000-ын цалин тагэлцээ. А тэрийг тэр өгсөхгүй бид нар шууд огцсон. Тэгэл болно шүү дээ. Өөр яг юм. Зэт. Тэгээд энгийн зүйл шүү дээ. Би айгүй энгийн жишээ хэлж шүү дээ. Монголчууд одоо ийм юмд итгэхэ болцсон дөө жагаад дараа. Ингээд амжилт үзье. Юунд итгэх үү? Юу амжилт үзье. Юу ч амжилт үзье. Жохон нэг бодтой юмыг хардаг бол. Би харин бодгүй юм яриад байгаа юм уу? Та яаж $1,000 яагаад? Тэ би бүр ингээд залуу нэг жоох хичээ санаа зовдох. За би шам залуу юм. Тэгэхээр чи өөрөө хоцрогдлын сууж юм. Би чамаг ийм залуу юм байж болч. Яаж ийм муха хоцрогдсон юм? Яаж хөдөлж? Тэгэхээр би чамаас нэг юм асууя. Өнөөдөр Америкийн цэвэрлэгч хүн зүгээр нэг муу таксины жолооч. За юу? Одоо өөр хамгийн муу ямар ажил үүдгийг. Дэмэ? Хитэн төр хитэн долларын цалаа би ч юм уу. Ажлын байр нь. Гэхдээ хитэн долларын цалин өндөр цалин баг. Манай хүн цэвэрлэгч байжлаа шүү дээ. Маш олон ажлын манай аялал хугаагч хуанзанд ажилладаг шүү дээ. Түл Америкч гэсэн аялал хугаагч байж байгаа. Ингэж одоо хүмүүс хугаагч шүү дээ. Америкт аялал хугаагч хүн сарын солонгос Америкт хитэн доллар. Мэдхгүй ээ би судлаагүй тэрийг хитэн төрөнд солон доллар гэсэн. Одоо чи бид тэрийг нэг зөрөө тэр өгөхгүй. Чи юу ч мэдхгүй мөртлөө юм мэддэг хүнээс мэдхгүй юм асуухаар чи бид тэрийн хооронд асар их зөрчил үүсгэхгүй. Том тэрэгний жолооч $15,000 цалин авдаг юм байх. Хаан тэр. Америкт. Оо бас нэг хүн хэлээд өгөө. Оо шүү дээ. $40,000 Uber хийж олд юм байлаа. Ажлын байр байгаад худлаа яриад Uber такси барьдаг. Аа такси тэр $40,000 олд юм байлаа. $40,000 сарын дундч орлого юм байна шүү дээ. За. Тий. Тэгвэл тэнд таксийн жолооч гэдэг хүний ажил ямар ажил юм бэ? Тий. Нэг өрүүл мөш гэдэг ажил тийм үү? Тий. Хүнийг хөргөж өгдөг. Замаар ингээ хөргөж өгч яддаг. Тэгвэл манай машин жолоодод хүн хөргөж өгч байгаа хүмүүс бий юу? Байна. Байна. Тэд нар хэдэг олд юм сарын? Нөө нэг 400-500 авцаа байх аа. Сайн гэдэг юм байна. За нэг тэр чинь бензин дос авсан шүү дээ. Бензин дос мус авсан. $100 л авсан юм байна л да. Тэгээ нэг сарын нэг 100-200 доллар л олж авах шиг байна тийм үү? Яг адилхан тэр ажлыг Монголд болохоор $200 авч яадаг. А яг тэр ажлыг тэр Америкт хийхээр $40,000 авдаг. Яагаад тэр ажлыг хийх эрэлт тэнд аюул их байна л да. Яагаад? Үгүй ажлын байрны, ажлын байр бол маш их байна. Бааж дээ. Бааж. Одоо би шамд ойлгох гэж байна л да. Би ойлгоод байл та зүгээр хэлчихвэл син жолооч 10 цаг ажиллажээ. 10 цагийн дотор хэдэн үнэтэй юм? За 100 хүн гэж бодъё. За. За. Монголд таксийн жолооч нар 10 24 цаг ажиллаад 200 хүн зөөчхөд тэгэд яхаараа $200 аваад дий. Тэнд болохоор 10 цаг ажиллаад 24 биш. 10 цаг ажиллаад $40,000 аваад байна шүү дээ. Ажлын байруудтай байна. Та одоо ийм юм ийм нэг багшийн дүр гаргаад нэг ийм юм. Одоо ийм юм яриа. Энд таксийн жолооч хийгээд хүн зөөж мөнгө олж байгаа хүмүүс ажлын байр биш юм уу? Мөн. Америкт тэр таксийн жолооч хийгээд хүн зөөж байгаа ажлын байр мөн үү? Мөн. Тэгвэл яагаад тэр 4000 аваад яагаад энд Монголд таксийн жолооч хийхээр
200 доллар. Монгол төгрөг яагаад тийм үнцэнэг байгаа юм тэгвэл? За. Яагаад үнцэнэг байгаа юм? Экспорт байхгүй байгаа. Жил экспорт муутай. Бид нэр доллараар авдаг юм их байна, доллараар зардаг юм алга байна. Аа за за. Тэгвэл бас чи яг ингээд чамайг ухаадсан бас жоохон жоохон хагастуу юм сонссон юм байна. Тэгэхээр би чамд хэлээ. Тэгээд та зүгээр тоглоод байлгүй зүгээр 1000 доллар яаж хөрөл хэлчих арга зам байна. 1000 доллар ингээд За баярлалаа. Долларын ханш 2400. Улаан бал нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлж байна. Өнөөдөр бүгд 8 намын. Наадчид шодор биш байна. Чи өөрийгөө айгүй ухаантай хүн болох гэж харуулаа. Өгөө одоо энэ цагийн дос. 2000 доллар өгөхгүй байх гэж хэлэх гэж байна шүү. За. Уучлаарай. Өгөх юм байна. Өгөх юм байна. За. Болоо гар барьчи. Өгөх юм байна. Яг нэ би чамтай гараар. За болоо. Яр шиг. За. Шад бала. За ингээд үсрэх улаан бал нэвтрүүлэг хэлэхэд наадах улс төрийн цааш та ийм улс төрийн нэвтрүүлэг хийх гэж байгаа бол чиний над ярьж байгаа арга чинь нэг тийм сайн арга биш. Айгүй чамаг өөрөө чинь айгүй тэнэг хүний оройд чи өөрийгөө тавиад байгаа хөө. Яах вэ? Тэ. Яах вэ? Тэгвэл нэвтрүүлэг хийж харах гэх юм бай. Өөр хийгээ та тоод ороод ирчихсэн юм биш. Ганта асуулт тавьчих. Чил гуйсан шүү дээ. Угаадсан. Би гуйсан. Та чинь над руу өнөөдөр хит утцсан, хит мессеж үтсэн. Тэгвэл та над руу мессеж чинь чамаг би хүнлээд ирлээ. Өчтөр яасан бэ гэдэг юм ингээл та залгасан. Ийм телевизийн нөхөр шиг хогчтой болж ирчихсэн юм шиг. За баярлалаа үзэгчтэй. Улаан мал нэвтрүүлэгтээ хамт байгаараа. Өчтөндөө бас баярлалаа. Амжилт хүсье. Сонгуулийн ажилд амжилт. Тэгэхээр